За бүгдээрээ сайн байна. Өнөөдөр лек 11. За Windows систем дээрх мэдлэгийн одоо Windows үзэхнээ. Хэм мэдлэл их вэ гэдэг. За төгсглийн лекцүүд рүү хоёр хийдэг хичээл мөн орж байна. За Windows-ийн болохоор 3 лекц орох юм байна. За өнөөдрийн хувьд бол файл системийн талаар Perch файлын тухай лог За шкачуд таскууд энэ хэсэг нэ. За дараагийн лекцээр зөвхөн registry. За тэгээд 3 дахь нь болохоор бусад memory болон бусад зүйлүүд нэг хэсэг нэ. За саяны хэлсэнчлэн бид нар бол өнөөдөр за Windows-ийн Git overview, file system, page file, and log, schedule task гэсэн юм. За гисэн хэсэг өнөөдөр. Өнөөдөр хэсэг нэ. За тэгвэл өнөөдрийн лекцийн челленж бол саяны мэд болсон за файл системийн master file table, page, and log. За энэ log дотор яг нэг ID-г нь судлаж аваад бүрэн судлах, schedule task үүсгээд түүний job file дээр analyze гэсэн юм task юм уу байна. За одоогоор надад лекцийн task челленж илгээсэн хөвгөл байхгүй байна. За гэхдээ энэ заавар илэрхэжтэй ажиллана шүү. Гэхдээ хийгээ явуулах юм бол дүн гарах тул тодорхой хэмжээний бий. Хөрхөн бас яг тийм бодтой. Манай нэг нэ. Яа, өнөөдөр бол бас яг нь баримт тоглоо цуглуулах, дүн шинжилгээ хийх, бодлого барин таах гэсэн яг энэ зүйлүүд тодорхойлох нь очих юм байна. За мөрдөл болон аюул ослттой спонсор аюул ослттой ажиллах хариу арга хэмжээ баг болон мэрэгчлэнүүд бол сүүлийн 10 жилд бол яах нь вэ? За Windows үйлдвэрлэлийн систем маань бол мөрдөлт болон аюул ослт арга зайлуулах хэсгээр бол маш олон түлхүүр хөгжиж орж ирээд өөрийн үр дүнд бол яах нь вэ? Манай мэрэгчлэнүүд л түлхэлтэй болсон. Ингээд forensic system responsive гэдэг бас хэлбэр болж эхэлжээ гэж номын зохиогч манд үлджээ. За энэ номноос явж байна. Incident response буюу за chapter 12 өдөр орж байна. За ингээд Windows Phone Scale тухай. За Windows бол уртуулсан их хэрэглэгддэг үйл системтэй. Тийм учраас энгийн одоо юм тийм сервер талдаа биш, user талдаа, host талдаа маш дэлхийн нэгээр ер нь үйлдэлтийн үйл систем байгаа учраас судлагчдын бас яг нь тэр хэмжээгээр аюул ослт өртгөнийг байдаг бах нэ. За дус хичээлээр үйлдэлтийн системийн одоо бүхий талуудыг судлахаас илүүтэй яах нь мөрдөлд ослын үед хариу арга хэмжээ авах тухайн үйлдэлүүдийг шалгаж чиглэсэн эсүүдийн үйл ирмэлэн одоо үүсгэн л дээ. За тэгэхээр өнөөдөр дөрвөн гисэн үүсэх юм байна. За ихний дөрвөн гисэн. За тус хэсэг маань бол яг Windows 7 дээр суурилсан. За зарим хэсгээд Windows 10 дээр явуулж орсон байна. За тэгээд намын хаан тухай зохиогчийн тухаас оруулаг юм байна. За намын зохиогч Kevin гэдэг нэг нь FireEye гэдэг бас аюулгүйд шийдэл гаргадаг томоохон компани юм бол захирал бүр драйвтер руу ажилладаг юм хүн байна. За Johnson team гэдэг нь болохоор бас яг нэг юм байгуулалт бас юм. Офисер гэдэг юм хүн байна. За 3 хүн байгаа. Ийм 3 хүн бас хэлсэн ном. Цогц 3 ном болсон байна. Ингээд хэдүүлээ өдрийнхөө нэгдүгээр хэсэг болох NTFS буюу New Technology File System болон энд дээр анализ хийж байгаа гэж яа гэсэн. За явж явах мөрдөлтөөр бол одоо давтургүй бишэл болвол ихэнх хөвгдлүүд маань үл явж байгаа байх нь. Файл дээр дүн шинжилгээ хийх болж байгаа шүү дээ. За давтургүй хөвгдлөөр бид нар бол өөр хэлбэр дээр дүн шинжилгээ хийдэг. За гэвч ихэнх одоо байх нь мөрдөлтийн үйл ажиллагаандаа бол өвчлэн давтуртай хөвгдлөөр хийх тэн кейс бичлэг байдаг. Яг нэг шиг доктор хөгжлөл мэдээж яах нь
ногоон хугацаа шаарддаг учраас тийм боломж нь бас бага байдаг байна нэ. За тэгээд файл руу орно гэдэг чинь ухтаа бол цаана яг нь файл системийн бид нар судлах шаардлагатай болж байгаа. За файлыг болохоор файл системийн өөрө бүтсүүлж хадгалж авдаг. Тийм учраас тухайн системийн файлыг судлах гэдэг бол файл системийг судлаа гэж ойлгож болно. Одоогөр энэ үс үлдэх систем бол нэг ихэнх бүлгүүд нь интерфейс файл систем дээр явж байна. За интерфейс файл систем өөрөө бол Microsoft бас 1990 оноос үүсгэж ирсэн. Өөрөөх нь өмч байх нь. За анхаа Microsoft маань MS-DOS гэдэг үйл систем. Тэр нь бас та command line суртал үйл систем үүсгэж байхдаа л яхна. За нэмэх нь болохоор Windows 95, Windows 98 гэдэг ийшээ бол одоо command graphic user interface болоод ирсэн. За эдгээр системүүд дээр үйл яхна. FAT-ийг бол ашигладаг байсан байх нэ. За тэгээ одоо бол бүгдээрээ EDFS файл системээр бүх системүүдээр ашиглаж болох нэ. За ингээд EDFS дээр авч үзэх дөрвөн чухал хэсгүүд байна. За эдгээрийг өнөөдөр бас илрүүлж үзнэ. За эхний хамгийн эхнийх нь хамгийн чухал хэсэг бол master file table MFT гэдэг нөхрийг бид сурсах нь. За дүүн дотор агуулгын metadata, index attributes. За өндөр үйлдэлтэй log гэсэн. За файл систем хаалгах шүү дээ. Энийг үзлээ гэсэн. А тэгэхээр сайн төрөлдөж сэжлэн event log гэдэг нь яхам өндөр үйлдэл систем доторх нь. За саяны ярьсан change log гэдэг нь яхам файл системийн доторх log байх нэ гэж болчих шүү. За ингээд хамгийн ихний ажил бол файл систем доторх яхам master file table гэдэг нь судлах ажил гарч ирж байна. За ерөнхийдөө бас нэг юм бүтцтэй байх юм байна. За өөрөх нь одоо нэр нь болохоо $mft гэдэг нэртэй файл бол явж байгаа нэ. За энэ маань болохоор яадаг вэ гэхээр interface file system маань өгүүлбэрүүдийг хадгалах үндсэн зорилготой. За нэмэх нь маш олон тэгээд яг нэмэлт хэсгүүдээ бол бүртгэ тоолох багцуулах үүрэгтэй байна. За тэр үүргийн бүрийн яах нь master table гэхэр бол файл бол хэрэг болдог байх нь. За тэгээд яах нь файл үүсэх болгонд бол дагаад яах нь master file table гэдэг нь давхар үүсчихдэг. За эндээс хэдүүлээ харъя. За boot master boot record байна. За boot эхлэх хэсэг байна. За сектор 0 дээр байж гэхдээ хамгийн ихний сектор дээр. За ингээд цаашаа бол яг нь файл системийн дата дээр master file table-д маань ингээд ажилладаг байна. За тэгэхээр тухайн файлтай холбоотой бүх мэдээллийг ерөнхийдөө хагуулж байдаг нөхөр. Дата бол үндсэндээ өөрийнх нь дата харин дататай холбоотой metadata, бусад одоо operation data-нуудыг яг нь master table дотор хагуулдаг гэж байна. Нэ гэсэн. За энэ мэнд нөхөр маань өөрөө бол time step гэсэн хэсгүүдийг агуулх нь байна. Байтаар хэмжих нь үү, тэ. За бусад attributes буюу permission утгуудыг агуулж явах нь байна. За parent directory буюу тэ. Эцэг одоо яах нь folder хацуудыг агуулх нь байна. За контентуудын мэдээллүүдийг агуулх нь гэсэн. За тэгэхээр энгийн үгээр бол мөрдөгчд маань файл master file table байгаа бол дискэн дээр байгаа бүх мэдээллүүд яах нь вэ? Каталог бүхий чухал мэдээлэл байна гэсэн үг. За яг үндсэндээ дата нь байхгүй ч гэсэн яах нь вэ? Каталог хэлбэрт оруулчихсан ерхий мэдээллүүд нь байна гэсэн. Тэгэхээр бид нэр өгдөх хэрэгээ гэж өгдөр орохоос өмнө яах нь вэ? Master file table руу бол бид хамгийн түрүүнд орох хэрэгтэй байна гэсэн. За ийм үгнийг өнөөдөр нэлээд их ярина. За тэгэхээр interface гэдэг нь цаанаа бол яах нь вэ? Master file table гэсэн хамгийн чухал хэсэг дээр бид нар тань. За гэвч өнөөдөр бүгдийг нь ярихгүй, за энэ маш том хэсэг байж байгаа. За тэгэхээр маш чухал хэсгүүдийг бид эндээс явна гэсэн. За log file болон mft file, 0 файл, 2 дахь файл. За өшөө чинь юу болж байгаа вэ? За эндээс хэд хэдэн хэсгийг нь ярих нэ гэсэн.
За ингээд master file тавилт руу орё. Мэдээж file system бол бусад file системтэй адилхан яах нь allocated буюу тийм бүгдийг хуваарьж байршуулах, за utilize буюу удирдах, ашиглах. За цаашлаад бол файлыг хэрхэн үүсгэх вэ, хэрхэн устгах вэ? Файлтай холбоотой метадатануудыг хэрхэн хадгалах вэ? Гэсэн чухал үйлдэлүүдийг мөн ажилгүй файл систем дээр хийдэг байна. За entity file system өөрөө бол journaling буюу recovery хийх механизм болохоор хатсан файл систем байдаг. А тийм учраас яах нь сэргээлтэй холбоотой сэргээн гэдэг нь journaling гэдэг нь өөрөө бас санаа юм маш олон хэсгүүдээр агуулж ийж энэ мэдээ сэрэх боломжтой болно шүү дээ. За тэгээд одоо мөрдөгч одоо нөтдөл хамгийн чухал хэсэг нь бол яах нь master file table болж таарх нэ. Энэ мань өөрөө л data data хэлбэрүүд өгүүлүүд бүгд нь агуулж ийдэг баг. За за тэгэхэд file master file table мань өөрөө л дараах хэсгүүдээс л мөртнэ гэж юм тийм. За interface-ийн meta data-ийн хамгийн гол хэсгийг нь master file мань л агуулж идэг бахан. За заашлаад timestamps буюу цагтаа холбоотой мэдээллүүд байтаар хэмжигдэх тууд, за permission буюу тухайн folder болон өгөгдлийн permission-ууд, parent directory content гэсэдэг нь агуулах нь. За тэгвэл volume бүрт бол өөр өөр гэсэн яг нь empty MFT буюу master file мөн үүсдэг бахан. За master file-ийн нэр мэн одоо долларын тэмдэгтэй үүсэх юм байна тийм. За ийм нэртэй файлууд өөр хутууд мань хадгалагддаг бахна гэсэн үг. За тэгээд interface files volume-д байга volume-д л өөр өөр гэсэн master file table мөн үүсдэг бахна. За энэ хаана байдаг вэ гэхээр root дотор байдаг. За Windows Explorer болон өөр дээрээсээ бол хандах боломжгүй байдаг бахан. За бусад forensic tool-уудыг ашиглаж энэ файл руу бид нэвтрэх боломжтой бахан. За бид нар үн дээр ажиллахын тулд яах нь вэ? Яах нь RAW disk access хийдик, query хийж яах нь вэ? Тэгээд авах нэ. За disk руу нэвтдэг тий. Tool-уудыг нэвтрэх боломжтой бахан. За стандарт IPA болон Windows Explorer энэ нь бол not accessible тий, өөр чадахгүй. Ийм байх нэ. За тэгээд олон диск болон олон partition дээр мөрдөлт хийж байгаа бол яах нь вэ? Volume бүрээс MFT файлуудыг авах ёстой шүү гэж зөвлөжээ. Yeah. Стандарт хард дискүүд өвчлэн дээр 512 байсан сегменттэй байдаг. За бид нар бол Linux 2.3 дээр тодорхой үндсэн сегментүүд тухай. За lock болон physics сегментүүд ингэ байж байгаа. За өвчлэн бол 502 physics төвшөндөө бол сегментүүд үүсгэж яддаг. Ахиг дискүүд юм. За тэгэхээр master file table мэн яах нь вэ? Олон мэдээлэлд агуулдаг гэсэн. За өөрөө үл яах нь вэ? 1024 байтын fix утгатай fix ийм утгатай нөхрөлөөр явж идэг. За энэ дөр олон утга агуулсан садны хатсыг дүрслэх агуулгын тодорхойлох тийм дискэн дээр хаана байрлаж байгаа утга адресууд агуулна гэсэн үг. 1024 байт 1 килобайтын уттай яах нь вэ? Fixed file гэдэг байна тийм. За тэгээд цаашлаад бол яах нь вэ? Файл болон директор болгоны өгдлүүд мань бол NFT дотор бол бичигддэг байх нэ гэсэн. За тэгэхээр үсгүүхээр файл болон директор мань цаанаа бол NFT дотор бол бүртгэгдээд явж идэг аа гэсэн санаа. За тэгэхээр 1024 байтын мань эхнийх нь яах нь 16 байт мань маш чухал мэдээлэлүүд өөр дөр агуулдаг гэж байна. За жишээнүүд өөрийгөө агуулна. NFT өөрөө хавчихгүй хэсгүүд дараа нь бол log file хэсгүүдийг агуул авчдаг байх нэ. За тэгээд x утгаар харах юм бол яах нь вэ? Баг x утгууд бол байж хэмээ. За файлын header хэсэг нь явж байна. За стандарт distribution стандарт утгууд нь файлын нэмийн утгууд нь тийм.
За өвдлийн тууд нь. За энэ дээр үйлдвэрлэлийн зааж өгөө. За тэгэхээр MFT буюу доллар энд цайлыг нээж үсэх юм бол энэ бүтцэн нь бол ийм их хэлбэлж харагдах нэ. За тэгээ үн hex буюу за hex editor руу ашиглан орох юм бол бид нар яах нь root дотор яг ингээ байж ахна шүү дээ тий. Энд ингээ байж ахна байна. За ингээд нөхөрийн одоо дараах хэсгүүд чухал хэсгүүдийг бүл агуулнаа гэсэн үг байна. За record type гэж нэ. За энэ дээр болохоор мэдээж файлуу хатсуу гэдэг нь заахнаа. За дараа нь болохоор record гэж нэ. Энэ болохоор integer-ийн тодорхойлогч тэ integer бүлт агаар хэлэгцэн дураал дарааллынх нь яг нь дугаар байж хэвнэ тэ. За энэ маань болохоор нэгээр нэмэгдэх зарчмаар явагданаа гэж. За parent record гэж байна. За энэ болохоор parent хатсны record-ийн дугаар. За хатсан дотор хатс байх юм бол яах нь вэ? Root хатсаа бол хатсынхаа дугаарыг агуулж авах юм. За энэ дотроо өөрөө active болон inactive flag-уудыг бас агуулна. Энэ нь болохоор устсан файлын мэдээллийг агуулна тийм. За устсан файл дээр үнээр бол мөн ажилгүй тэмдэглэе гэдэг үг бид яддаг. За тэрний жишгээр яах нь вэ? Inactive flag байх нь бол interface дээр бид нэр дахин бичих боломжтой гэж хэлж байгаа л гэсэн санаа. За тэгээд recording main хязгааргүй нэгтгэс сэргийлээд interface file system өөрөө яах нь вэ? Энэ active болсон flag-та утгууд дээр дахин одоо тухайн файлыг шинэ файлыг бичиж яадаг байна. Үүнээс нэгснэрөө яах нь вэ? Үр дүнтэй ашиглалтыг үүсгэдэг байна. За нөгөө талаараа бид нэрийг яах нь мөрдлөлтөөр бас арай сүргийн багтаах нэ. За attributes буюу metadata үгчлүүд бол өдөр агуулна талбар байж хана. За metadata нь хэд хэдэн одоо attribute утгуудаас бол хэлэлтэй. За хамгийн эхнээс бол timestamp-аас эхлэх юм хөн тий. За эхлээд physical байдлыг хүртэл заана гэж. За эндээс хамгийн чухал хэсгүүд нь болохоор яах нь вэ? Стандарт definition et dollar file name болон dollar data гэсэн. За эдгээр одоо утгууд нь болохоор master file table-ийн дотор байгаа. Яах нь attribute утгууд гэсэн. За тэгэхээр эдгээр нөхцөлөөс бид нар metadata-нуудыг авч ашиглаж байна гэсэн санаа авах юм л тий. За маш олон attribute утгууд байгаа. Тэгэхээр хамгийн чухлууд нь энд юм гурвыг ээ гэж үзэж болно. За. Чухал гурван attribute утга буюу metadata агуулах гэсэн үг байна. За ерөнхийдөө дүрсэлж үзэх юм бол яах нь вэ? За энэ дээр бол нөгөө нэг master file table-ийн маань ерхий бүтэц харагдаж байна. За fixed утгатай гэсэн 24 kilobyte. За тгээс бол одоо толгойн эхлэн. За тэгэнгүүт стандарт data information гэдэг хэсэг маань. За file dollar file name нэгтэй холбоотой болон босод зөвхөн нэр гэсэн үг шүү. Дотроо бол олон утгууд юм. Агуулж энэ дотроо цаг агуулж, энэ дотроо цагийн мэдээлэл агуулж байна. За тэгээ дататай холбоотой бүх олон мэдээллүүд энэ дотор агуулна гэсэн үг. За тэгэхээр interface file system-ийн бүтц бичих цаашлаад яг мөрдөлтөй холбоотой чухал хэсгүүдийн үйл маань байх нь энэ нөхцөл агуулж байх юм л тийм. За ингээд master file table дээр мөрдлөлтийг дараах чухал хэсгүүдийн үйл мэдчих хэрэгтэй гэсэн юм тийм. За үүнд болохоор устгаж байгаа файл болон хатснуудын тухай мэдээлэл, таймстап цагтай холбоотой мэдээлэлүүд, цагвал мэдээлэл хамгийн чухал. За мөн бид нэр устгасан гэсэн үг нь чухал яагаад гэхээр үнэ сэрвэх, ингээс барин нотлох хайх. За энэ дөрвөл хамгийн чухлууд байна гэсэн үг. За alternate data stream гэдэг энэ нөхөр бас байж байгаа. Энэ нөхөр маань яах нь вэ гэхээр дараагийн слайд дээр гарна. За тэгээ MTF analytic tool-уудыг үзэх юм байна. За ингээд MTF дотроо бидний дөрвөн хэсгүүдийг дэд хэсгүүдийг сурах нэ гэсэн. За ингээд хамгийн ихний хэсэг болох өгдөл хатсыг устгах. Тэр analytic тухайд үзье. За бид нар бол өгдөл устгах гэдэг нь цаана устж байгаа гэсэн утгагүй биш. За хэрвээ бид нар заавал устгах шаардлагатай бол байт болоо, байт буюу нэг арчдаг tool-уд байдаг тийм.
За өгдлийг сэргээх боломжгүйгээр орчтой түлүүдийг ашиглаж байна. Өөрөө цэвэрлэгээ хийж болно. За эсвэл одоо хамгийн найдвартай арга бол устгах гэдэг байна. За тэгэхээр бол бид нар бол мэрэгчлэнгүүд маань бол өгдлийг бол сэргээх боломжтой гэдэг нь мэддэг ээ. За гэхдээ ямар яаж сэргээх вэ гэдэг нь мэдээж тухайн эж хард дисктэй дотор маань ямар файлтай байсан таа бол шууд холбоотой байна. За файл систем дотроо вершнүүд бас байх юм бол ялгаатай байна. За өнөөдрийн жишээн дээр хэлэвэл интерфейс үзэж байгаа учраас интерфейс нь бол master file-тэй бий хамгийн чухал. Эсвэл төрөө дурдсанчлан active буюу inactive гэсэн хаагнууд байгаа ашигтай байна. За active гэдэг нь мэдээж энэ бол идэвхтэй өгдөл байгаа гэсэн үг. Заах нь байна. За inactive бол яг нь өгдөл дахин бичих боломжтой гэж илэрхийлдэг юм талбараа. За тэгээд master file table руу бол өгд хавтас устгах, өгдөл устгах бол өөрчлөлтүүд бол орж иж байгаа гэсэн entire гэдэг байгаа. За тухайн 1024 өөрөө маань янз бүрийн бичлэгүүд бол өөрчлөлтүүд орж ирдэг байна нэ. За тэгээд өгдөл ямар нэг өгдөл устгасан хавтас устгах юм бол ямар нэг entire орж ирэх юм байна. Тэр entire маань яг нь устгасан тохиолдолд inactive гэсэн талаагийн өөрчлөлт гэнэ шүү дээ. За мэдээж тэгээд энэ active байгаа гэсэн үг дахин ашиглахгүй байх юм бол бид түүнээс metadata болон тухайн өмнөөс өгдөл үүсгэх боломжтой байна. А гэхдээ файл систем түрүүн дурдсанчлан яг нь дахин энэ дээр бол яалтаа болох үү бичдэг гэсэн. За энэ дээр бол нэгээс хоёр бүлгийн дотор бол ерөнхийдөө active байсан юм. Энийг дахин бичиж ашиглах тийм механизм ба томилогдсон байдаг аа. Яа ингэж шүү. Зя тэгээд master file table дээр time stamp-ын тухайд үл анализ хийхээр үзье. За хамгийн чухал биднэрийн тохол утга авдаг хэсэг нь дэж time stamp-ын утга байж байгаа. Энэ нь бол тухайн үйлдэлтэй холбоотой цагийг агуулж байгаа тийм. Зя тэгэхээр энэ metadata бол мэдээж нотлог байх болдог өөрөө чухал хэсэг байж байгаа. За Windows дээр за бусад системүүд дээр ч гэсэн цагийн систем байж дэг. За Ken гэж авч байгаа. За Windows дээр болохоор Ken гэдэг дөрөв үсгээр авч ирсэн байна. Зя тэгэхээр түрүүний ярьсанчлан энэ хэсгүүд дээр хойлон дээр цагийн мэдээлэл агуулагдаж байдаг. Зя цагийн мэдээлэл нь өөрөө л яг нь дефолтор бол it file name дотор бол агуулагдах нэ гэсэн. Энэ дотор бол юм хийж явуулдаг. Агуулагдав. За тэгээ файл цаг нь болохоор бас хэд хэдэн ялгаатай хэсгүүдтэй байгаа. За стандарт. Одоо энэ нь хэдүүл стандарт гэж үү. За дараа сүүлийн жишээн дээр өөрөө өөрөөр тайлбарлана. За мэдээж A гэдэг нь modify, E гэдэг нь accessor, C гэдэг нь created. За E гэдэг нь entire modify гэсэн тоох юм. За дэдлийн гол бол ерөнхийдөө бол бид нэг юм. За Windows дээр нь шууд properties гэдэг тухайн хацтайг файл дээр хаалтвал агуулж байгаа. За E юм харин бол default system дээр агуулгах уу? За энэ нь болохоор цаана тухайн файлынхаа контент агуулгыг өөрчлөөс илүүтэй яах нь вэ? Master file table-д өөрчлөлт болсон цагийг нь агуулдаг гэсэн. Тийм учраас яах нь энгийн систем өөрийнхөө систем дотроо бол энийг хэсэг нь харагддаггүй байна. Дэдлийн 3 гэсэн харагдах боломжтой. За master file table дотор доллар файлын хэсэг дотор бол агуулагдан шүү гэлтжээ. За тэгээ хамгийн багтаа дараа хоёр утгыг бол агуулсан байх ёстой. Хэрвээ ямар нэгэн entire буюу бичлэг master file table руу орж ирэх юм бол хамгийн багтаа дараа хоёр attribute утгуудыг заавал агуулсан байх ёстой гэж байна. За стандарт information утга дээр тийм. За энэ дээр бол яах нь вэ? Ерөнхийдөө бол стандарт information байна. За файлынх нь нэрүүдэл энэ дээр байж байна. Ерөнхийдөө файлынх нь доллараар гэсэн юм жаа байдаг юм анзаарч байгаа. За цаашлаад саяны цагтаа холбоотой мэдээлэл яах нь вэ? За мэдээж
өөрчлөлт орно гэж файлыг modified гэх юм бол цаг орж ин дээр m цаг орж ин access гэсэн чинь ийм цаг орж ин за үгүй шинэ фолдер үүсгэсэн ч гэсэн яах нь юм багта энэ цагийн хугацаанд нь орж ирдэг байна. За тэгээд phone file system permissions хамаарат нэрүүд нь ялгаатай байж болно шүү. FN гэж байж болно. File name байж болно. FNA байж болох нэ. За сан түнүү ярьсанчлаа яах нь Windows дээр бол ингэ байждаг аа. За ийм үл харин default-оор бол харагдахгүй. За эдгээр мэдээллүүдийг бид нэ стандарт information буюу $SI гэдэг талбар дотор нь явдаг аа гэсэн санаа. Нэ. За энэ дээр ихсэн байлээ. Windows Explorer өөрөөс нь яах нь modified e-modified гэдэг нь хааж боломжгүй юу гэж. За тийм учраас нэмэлт төвөл ашиглаад бид нэр яах нь ийм цагийг бас харах юм боломжтой байна лээ. За эндээс хэдүүлээ тайлбар хий. За цагны тухай бас энэ дээр тайлбар хий. За тэгэхээр файл нэм дотор байгаа болон стандарт информашн дотор бол цагууд явж идэг. За энэ хоёрын хоорондоо тэнцүү биш юм аа гэж байна. За тэгэхээр бид нэр бас яг нь тайм стап бол болохоороо мастер файл доторх доторх дид одоо талбаруу дотор өөр өөр нэгэн цагийг агуулж байгаа гэж харж байна тийм. Стандарт информашн цаг. За файл нэм ингээд цагууд болж байна. За тэгэхээр бас цагийн утга бол зөвхөн нэг газар байдаггүй олон гэсэн газар байх. За энэ жишээ хэдүүлээ тайлбарлая. За эхний хэлжиндүүд хоорондоо бол тэнцүү биш гэдэг нь бид нар ойлголоо. За бид нарыг мэднэ одоо түрүүний энэ дээр үзвэл энэ цаг бол одоо стандарт информашн буюу SI маань бол доллар SI маань бол хялбархан өөрчлөх боломжтой ийм цаг байж байгаа. За юу гэдэг нь юузерд илүү ойрхон тийм. За нөгөө төн болохоор бүр өөрчлөгдөж төвхтэй нэгэн одоо юу гэдэг нь файл системийн дотор байж байгаа ийм цаг гэсэн үг. За тийм учраас халдагч этгээдүүд маань бол янз бүрийн энэ одоо яах нь файл системийн цагийг өөрчилж эхэлдэг. За ялангуяа хялбархан учраас доллар SI стандарт юм. Стандарт информашн цагийг бол өөрчилдөг гэсэн санаа. За энэ дээр үү, энэ маань бол өөрчлөлт хялбархан байдаг. За харин файл нэм дотор байгаа тайм стап бол өөрчлөлт бол одоо боломжтой. Гэхдээ яг нь илүү комплекс, илүү яш шиг төвөгтэй байдаг учраас энийг бол өөрчлөхөд хэцүү байна нэ. За энэ жишээн дээр хэдүүлээ харъя. За энэ дээр бол хакер маань анх одоо яах нь вэ? За нэг DDL файл өөрчилж байгаа. Нэг за нэг одоо вектор үүсгэж байгаа гэсэн жишээ л дээ. За энэ дээр бүр ярих юм бол вектор нь болохоор ransom.dll гэдэг файлыг бол анх оруулж ирж байна. За оруулж ирсэн хугацаа нь бол ерөөдөө энэ бодит цаг нь гэсэн. За 2009 оны 5 сарын 18:08 цагт энэ үүссэн байна. Гэхдээ хакер маань өөрийгөө нуух одоо яах нь вэ? Нох зорилготойгоор анхны одоо системийд одоо үндсэн инстол хийсэн цагтай аваачч одоо нэг өөрчилж байгаа. За энэ утга нь болохоор юу яж байгаа нэхэр өөрөө илрүүлэх одоо арга замыг ашиглаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр анх систем суугдлын юм байсан гэж энэ ойлгох нь шүү дээ. Зарим одоо антивирусны механизм ч юм уу тийм үнгэж ойлгох нь. За гэвч яах нь вэ? Бид нэр болохоор файл нэм дотор байгаа энэ цаг бол одоо өөрчлөлтөд төвөгтэй гэж хэлсэн. Тийм учраас энэ цаг бол яах нь вэ? Яг өөрөө хоёр явж байна. Тийм учраас цаг маань дотор хэд хэдэн янз байгаа гэдэг нь бол илүү ойлгох ёстой. За файл систем юм бол детал руу орчих шүү дээ тийм. За ийм арга замууд байдаг байна. За тэгээ мөрөлт хийх явц та яах нь вэ? Эдгээрийг бас сайн харж явах ёстой байна гэсэн. Үүн чинь уус анх суулгахад нь дэрсэн байсан байх шүү дээ. Жийл болох байх нь шүү дээ. Утга хакер маань энийг үл яах нь он сарын файл системийн мастер файл тейбл доторх яах нь стандарт информашн гэдэг файл дотор энийг өөрчлөх бүрэн боломжтой байх нэ гэсэн санаа. За энийг бол бас сайн ойлгох юм зөвөө. За үүнтэй холбоотойгоор бол транс гэдэг энэ спорт гэдэг аюулгүй байдал маш том байгуулга байж байгаа. За үүнийг манай бид дагадаг байхаа гэж бодож байна. За үүн дээр энэ дээрээс одоо индекстэй холбоотой маш олон юм юм построд үгээр гарддаг. За тэрийг л нэлээдтэй байдаг ч сойж сонирх нь үзье. За саяны ярьсанчлан доллар
файл нэм гэсэн юм дотор явж байна те. За эдгэрийг бас илүү дэлгэнгүйж харах юм ойлтууд байна судлал үзье. За дэдлэх нь бол стандарт үйлчилгээ юм шиг байна те. За энэ ялгаатай тайм стап бодлоо явдаг шүү гэдэг ойлтууд байна хараарай. За илүү судлах шаардлагатай бол нээлттэй ихүүдээс нэг гүнзгийрээр судлахыг зөвлөж байна. Тийм. За, ачруу мастер файл тэбл юм байна. Дата доторх дата гэдэг секшн байгаа шүү. Тэрэн дотор одоо анализ хийх зүгээр болж байна л да. За, доллар дата гэдэг нэртэй байх юм яг хүнэ. За, энэ дээр мэдээж нэрнээс нь ойлгомжтой байна. Дататай холбоотой гэсэн үг тийм. За, цаашдаа ярих юм бол одоо энэ чинь маань дискэн дээр байгаа яг нь бүх одоо кластер утгуудыг хавуулах нь байна л да. За гэхдээ энэ дээр бас утгууд өөрчлөлтүүд бол гарч ирдэг. За fragmented буюу хуваагдсан тийм дараалсан биш. За жишээ нь бол ийм байж болно. А файл бол дотор хуваагдсан яг нь дискэн дээр дараалж бичигдээгүй энэ тийм бичигдсэн. За тийм учраас бид нэр disk fragment гэдгийг хийдэг шүү дээ. Тэр мэн цаанаа бол энэ эдгэрийг яг нь дараалалд оруулж ирсэн санаа. За тэгэхээр за өмнөх одоо видеалтан дээр бол бүгдэд ярьжсэн тий энэ нь болохоор илүү хурдтай болгодог цаанаа бол өгүүлүүдийн бичсэн байгаа регистр утгуудыг нэг дараалал бичиж гэсэн санаа. Тийм учраас өгүүлийг нэг өгүүлийг унших хугацаа нь багасна гэсэн санаа шүү дээ. За HTTP маань бүр PC хэрэглэлттэй байж байгаа тодорхой лимиттэй. Гэр хэрэглэлтүүд нь одоо 2-3 газар очиж байгаа нэг газраас эхлээ унших нь болох нь хурдтай болгодог. За диск фрагмент гэдэг юм дээр үүсдэг бизнес мата төлөвлөлт байж байгаа. Түүн түүнийг үл хийхдүүл юмгүй гэсэн санаа. За үүнтэй холбоотойгоор яах нь вэ? Хэрвээ өгдлүүд маань мастер файл тэблийн одоо өгдлүүдийг агуулж байгаа регистр утгуудыг дискэн дээр одоо цаанаа кластерын сектор утгууд гэсэн үг шүү дээ. Тэдгээрийг хуваагдсан байх нь бол яах нь вэ? Дата ран гэдэг одоо ахаад яах нь чагсаалт гаргадаг гэсэн. Энэ датаран дотроо болохоор нөгөө дискнийхээ одоо жишээ нь А файл орж ирдэг гэж бодоход хамгийн багтаа 5 одоо яах нь вэ? Кластер ашигласан юм бол тэр кластеруудын яах нь хуваагдсан байгаа утгууд юм. Цаанаа бол эхнээс кластерыг уншлаа, залгаад кластерын индекс нь байж хэвэл шүү дээ. Тэгэхээр энэ датаран дотроос яах нь вэ? Дискэн дээр хаана байна аа бэ гэдэг утгуудыг заа. Негийг уншаад негийг төсвөл хоёрын яах нь вэ? Хоёрдугаар кластерын эхлэх регистр утгууд нь байх юм шүү дээ. За хэрвээ хуваагдаагүй байх not fragmented буюу дараалсан sequence-ийн төлөвтэй дараалсан төлөвтэй байх юм бол датараа хэрэггүй шүү дээ. Угаасаа яах нь дараалал байгаа байх учраас. За ийм утгууд гарч ирдэг. Махнэ. За fragmented гэдэг нь за disk fragment нь үүнтэй холбоотой байх нэ өгдөт. За хэрвээ sequence-д гэж нэрлэдэг sequence төлөвтэй байх юм бол датараа юм бол нэг хэрэггүй гэсэн санаа. За тэгээд энэ дата доллар дата дотор бол хэрэглэгч болон одоо хакер гэдэг янз бүрийн өөрчлөлтүүд хийх бүрэн боломжтой байдаг гэсэн санаа. За энэ дотор мэдээж өгдлийг регистр утгууд яг өгдлийн утгыг хадгалахгүй өгдлийн регистр утгуудыг хадгалсан гэсэн тийм. За тийм учраас энэ дээр бол янз бүрийн өөрчлөлтийг бүрэн боломжтой байна. Нэмэлт опшнууд бас энэ системд байдаг байна. За нэг хэсэндээ юу гэсэн үгээр энэ дээр файлыг хасгаж болдог гэсэн санаа. За энийг хэдэл юм дэлгэрүүлж үзье. За түрүү ярьсанчлан хэрвээ ямар нэг файл юм уу хатас үүсгэл юм бол түүний утгыг яах нь вэ? Мастер файл тэбл мэн хадгалдаг гэсэн. Нэг entire болж хэлдэг тийм. Тэгэхээр тэгсэн чинь яг гоо энэ нэмэлт опшнер болохоор тэрийг болиулах бүрэн боломжтой байх юм. За нэг үгээр яах нь вэ? Мастер файл тэбл дотор шинэ одоо файлын сүлэг контентын мэдээллийг оруулахгүйгээр өөр яах нь вэ? Өөр файлын утга дотор хавсгаад явуулчих болно гэсэн. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Нэмэлт дотор тухайн файлын мэдээлэл байхгүй гэсэн. Огт байхгүй. Гэхдээ тухайн файл оршин байдаг. Ингээд нэг ялгаатай утга гараад иж байгааз энэ үйл явдлын мөрдөлттэй бас холбоотой байх юмаа штэ. Тухайн файл маань харагдахгүй. Гэхдээ дата нь байдаг.
Гэхдээ ямар нэгэн эргээс тогтхоо байхгүй. Ийм одоо төлөвд орчиж байх боломжтой байх нь л дээ. За ингээд явах нь уу? А ингэснээр бол тухайн одоо нууж байгаа гэх юм уу да. А одоо хавсрагч байгаа файл юм байна уу одоо кем отхоо байхгүй байх юм шиг. За тэгээ дискэн дээр хэсэг дээр дутах мутаг байхгүй. Зөвхөн одоо кем биш. Олон утгууд нь харагдахгүй гэсэн. За үүний нэр нь alternate data stream гэж нэг ADS гэж. За энийг хэдүүлээ жишээнээр амьдсан байгаа. За тэгэхээр одоо за хүмүүсийн ADS director дотор core.txt гэдэг файлыг үүсгэсэн. А тэр нь до файл дотор байх нь hello world гэдэг text бичсэн. За hello world text-ийнхаа ND5-ыг авах юм бол хаш утгах юм байгаа байж байна. За тэгэнгүүт одоо бид нарийн одоо ADS буюу alternate data stream хийж байгаа хэсэг нь бол хаана байна гэхээр яах нь вэ? За ингэ бичсэн. За ингэ директорыг харах юм бол тухайн одоо үүсгэсэн байгаа файлын маань бол хэмжээ нь хавай. За үүсгэсэн орноо гэж ах юм байна тий. За эндээс одоо биччихье. I'm in ADS for testing. Ийм текстийг яах нь вэ? Core text дотор ингэ нууж ин гэсэн санаа. За тэгэхээр ахаад нөгөө core text-а харах юм бол яах нь вэ? Хэмжээ нь мөн хэвээрээ өөр файл байхгүй. Хэмжээ нь 16 байт хэвээрээ ингэ харагдчих. За тэгэнгүүт бид нэр MD5-аар ахаад тухайн core text-а харах юм бол MD5 утгуулсан ажилхан байж. За тэгэхээр цаанаа үл яах нь вэ? Core дотор яг нуухгүйгээр core-ийн энэ alternative data stream аргаар яах нь вэ? Master file table доторын одоо механизмыг ашиглаад яах нь вэ? Өөрийгөө нууччих гэсэн санаа ахна шүү дээ. Гэхдээ энэ тухайн secret нь өөр газар орш байгаа гэдэг бүртгэл нь байхгүй. Айдаг бахнаа. За тэгээд хэдүүлээ бол яах нь вэ? Core text арах юм бол юм байж байна. За core text дотор secret-ийг утгаах юм бол нэг утга нэг байж. За ийм боломжтой байдаг бахна лээ. Үйлдэл систем доторх яах нь вэ? Кэм болон үйлсийн файлыг бүртгэдэг механизмаас ах нь ингээд нуугдах юм бас боломжтой байдаг бахна гэсэн. За гэвч мэдээж яах нь вэ? За мэдээж host files буюу core text-ийг тусдаа бол яг диск дээр хадгалах үедээ мэдээлэл нь байхгүй. Мэдээлэл байгаа учраас тэмдэгээр бол сектрийнх нь хэсэг зайвал идэх юм. Гэхдээ яах нь вэ? Файл системийн бүртгэлээс бол одоо bypass буюу тойроо гарчихна гэсэн санаа. За эдгээр шин чанар мах олон одоо аюул зам бас илрүүлэх авчраад байдаг учраас Vista-гаас эхлээд энэ боломжууд хязгаарлаж эхэлсэн байх юм л дээ. За тэгээд ADS дотор байгаа файлыг шууд ажиллуулах боломжгүй юм дээ. Болгосон гэхмэтч limitation юм бол Windows системийн хөгжүүлэгч юм байна хийсэн байх нэ. Тэгвэл одоо хүртэл яах нь вэ? ADS аргаар бол өгдлийг бол хадгалах боломжтой хэвээр байгаа шүү гэж. За ялангуяа RAR, patch script, exe файлууд бол энэ дотор бол орхоно. За мэдээж ингээд өөрсдөө стандарт төрлүүдэд бид нар харах боломжгүй. За мөн ажилчааны болон одоо нэмэлт одоо төрөл ашиглаад бид нар бол ADS файлыг ялан харуулах бүрэн боломжтой байх нэ. За ингээд ADS-тэй холбоотой бас Windows-ийн бас яах нь нэмэлт одоо өөрийнх нь operation байдаг бахан. За ингээс нэмжлэх юм бол browse дотор тийм ээ download бүтчээр download хийх. Саяны энэ ADS арга бол үүсдэг бахан. За name сур zone.identifier гэдэг юм яах нь. Санаа бол ADS үүсдэг бахан шүү дээ. За жишээ болгоод хэлүүлээнгээс би жишээ оруулсан. За жишээ нь би багшаа удирдахч багшаар шалгуул хуудас гэдэг zip файл татхад яах нь. Цаанаа мөн яах нь. Энэ доктор master file table доторх долларыг дата доктор яах нь. Нөгөө нэг alternative data stream үүсэж байгаа гэдэг харагдана. За энэ үл мэдээж яах нь. Энгийн юм харагдахгүй. За хэдүүлээ та нар маань шалгах юм бол CMD гэдэг директор заяваад алуудраас R гэдэг функцээр бид харах боломжтой байх нэ. Эдгээрийг. За тэгэхээр файл дахтах болгонд байх нь энэ хэсгүүд маань ингэ цаана үүсчихдэг. Ахнаа гэсэн санаа.
За цаанаа бол яг нөхөр тухайн татсан файлыг таних ерөнхийдөө тийм үндсэн үүрэгтэйгээр энийг бол Windows системээр ашигладаг байна нэ. За тэгээ саний ярьсан бол бас Windows системийнхэн өөрөө зарим функцэн дээр за зарим одоо application гэх юм уу эдгээрүүд маань бол саний ADS аргыг бол яг нь ашигладаг байна нэ гэсэн санаа. За За тэгээ master file table дээр мань analytics tool-ууд гарч ирж байна. За. Эдгээр tool-уудыг бид нэр яах нь вэ? Analytics бүрэн боломжтой байх нэ гэсэн. За зарим нь бол нээлттэй эгүүд байж байна. За kitab мань kitab-тай нээлттэй source-ууд нь бүрэн байж байна. За худалдааны төрлүүд мэдээж илүү сайн хүчтэй байж байгаа. Case бол FTK маш сайн. Access нь За тэгэхээр дүү шинжилгээ хийх юм эдгээр төлөвүүдийг аль дээр нь ашиглаад ярьсан юмнуудаа баттгаад авах бол тийм үү. За ингээд файл систем доторх индекс INDX гэдэг атрибутыг хэд үүсгэх нь вэ? За эдгээр утгууд маань бас яах нь вэ? Маш одоо хэрэгтэй үйл систем дээ. За хамгийн эхлээд үл яах нь вэ? Файлыг хурдан хайхад зориулагдсан юм. Санаавал индекс утгууд байна шүү дээ. Индекс утгууд маань л яг нь түүний хэрэгтэй байгаа утгуудыг бол лог байдлаар хадгалдаг. За ингээд судлаа явж байхад бол доллар $30 гэсэн файл гадаг шиг юм бол бид индекс атрибутыг агуулж байгаа утгууд байна шүү гэж ойлгоноо гэсэн санаа. За redline гэдэг юм түүний ашигласаад бид маань бас өөрсдөө харах нь индекс файлуудыг парсинг үүдсэн цуглуулаад гэдэг харах боломжтой байна. За хүчлэн бол яах нь вэ? Утсан файлын утгууд, файлын нэр, parent director гэх мэтчлэн утгуудыг бол үүнтэй хадгалдаг юм гэсэн байх нэ. За ингээд interface файл систем доторх өөрчлөлтүүдийн логуудыг хэсэг орж ирж байна. За тэгэхээр interface систем нь journaling буюу сэргийх боломжтой файл систем гэж би хэлсэн. За энэ нь болохоор сэргээх боломжтой гэж явгууд санаа маш олон төрлийн утгуудыг нэмэлтээр агуулж чадсан санаа бол өөрчлөлтүүдийг хадгалдаг байх нь шүү дээ. За нөхөр юзер ийм өөрчлөлт хийжтэй ингэж магадгүй учраас тухайн нөхцөл байгаа утгуудыг хадгалъя. Ер нь өөрчлөлт хадгал сэргээх нэг чинь тэр шиг тийм мөн байгаа нөхцөлүүдийнхээ нийс утгуудыг хадгалаа л явуулна гэсэн. За change log-той холбоотойгоор бол доллар log файл гэдэг яг нь байж хэмээ За мөн доллар UNC journal гэдэг ийм хоёр файл байж байна. За log файл бол мэдээж файл болон хатас үүсгэх, хуулах, устгахтай холбоотой log файлуудыг хадгална. За цаашдаа индексийн бичлэг эсвэл метадатаны өөрчлөлтөөр яах нь вэ? Тул утгуудыг бол хадгалах нэ. За дефолтоор энэ файл маань 64 мега за тийм л алдаа. 64 мегабайтыг агуулдаг байна нэ. За journal USN journal гэдэг нь яах нь вэ? Volume-ийн өөрчлөлтийг үзье. Хадгалах нь тийм нэг том өөрчлөлтүүдтэй. Partition-тэй холбоотой volume-тай холбоотой өөрчлөлтүүдийг энэ manual хадгалдаг байна нэ. За тэгээ change log-тай холбоотой дараах үнгүүр төл болон үнтэй төлүүдийг ашиглаж болох юм даа. Тэгээд төлүүд маань өгдлийг авах, харах, хадгалах, decode хийгээд өөрчлөлт маань харуулдаг байна нэ. За log file visor гэж байна тийм ээ. За энэ дээр бол одоо нэлээд хөвчлэн нэлээд ихүүд байна. Link нь авах тавьсан ойдуд маань шагаагаад хараад за сонирхож байгаа бол челленжүүдийг маань аль нэгээр хийхдээ ашиглаад тэрээс ингээд мэдээлэл авчнаа гэсэн. За файл систем дээр дараагийн нэг чухал ойлголт бол volume shadow гэдэг тийм ээ. Volume сүүдэр байна тийм ээ. Сүүдэр хуулбар гэж байж тээ. За эдгээр бид нар үл мэднэ. За виртуал машин дээр бид нар snapshot гэж сайхан мэд авч байдаг тийм ээ. Option байж тээ. За түүнтэй бол ерөөдөө Windows system нь бол ажиллахын үүрэг үүсгэдэг. За энэ нь болохоор цаанаа бол яах нь вэ? Message гэрэнд очилтдаг. За volume shadow copy гэдэг function бол үйл тухайн interface system-ийг дэмждэг. За тухайн үйл систем үуч гэсэн үгтэй байна. Энэ арга мэхлэгцээг хадгалдаг байна.
За энэ болохоор яах нь вэ? Өмнөх одоо яах нь вэ? Орчноо бол хадгална гэсэн. Нэг үсэндээ бол snapshot. За store point нь бол ерөөдөө хуучин ашиглагддаг байсан. Одоо гэхдээ зарим системүүд явж байгаа. Гэхдээ snapshot store point ялгаатай. За энэ ярьж байгаа нь бол snapshot юм аа гэж ойлгом үзэг шүү. За энийг бас shadow volume shadow-ыг ашиглаж бас сонирхож үзээрэй өгдөө те бас те. Эндээс тэр өөр дөр нь бол юм. Илэн байж байгаа байна. За нэмэлт хэсгүүдийг нь доорх хэсгүүдээс үзээрэй. Энэ хэсэгт тухайн volume-ыг snapshot гэж авдаг байх нэ гэсэн санаа. За snapshot shot-тай холбоотой маш олон төрлүүд байна. За эдгээрээс ойлгуул манаас явах нь ашиглаж үзэх боломжтой. За машин дээр виртуал машин суулгаад жижигхэн явах нь partition өгөөд тгээ үтж чинь мөн хэлбэр шүү дээ. Тгээ орчныг өөрчлөөд эдгээрээс нэг нь одоо судлаад үзэх юм бол илүү нэг ярьсан одоо ойлгох мартахгүй байх. Адуу дараа нь хэрэг болох юм. Ингээ өөрийнхөө мэдлэгийг яах нь вэ? Мэдлэг бол шингээж авах нь зөв. За дараагийн нэг файл систем дээр хэсэг бол файл систем D director гэж тийм дахин чиглүүлэгч гэж. За энэ дээр бол бид нэр мэднэ болохоор Windows дотор яадаг вэ? System 32 86 эсвэл ингээд 64 гэдэг өнгөс програм файлс нь үржигдэх шүү дээ. За энэ нь болохоор бас учиртай байх нэ. За энэ нь болохоор тийм програм файл 64 үгээр байна. За энэ нь болохоор 64 битийн архитектуртай үйл систем дээр 32-оор хийсэн програмуудыг ашиглах боломжтой байдаг шүү дээ. Үүний цаана л яах нь вэ? Файл систем дээр мэн файл систем read writer гэдэг хэсэг мэн зохицуулт хийждэг гэсэн санаа ахна шүү дээ. Мэдээж 32-64 юм бол бүтэц архитектур шал өөр. Гэхдээ 64 нь 32-ийг ойлгох 32 нь 64-өд ойлгох боломжтой. За ийм байх нь. За үүнтэй холбоотой бас яах нь вэ? Эсвэл бол энэ дээр бол файл систем дээр гаргаж ирдэг байна. За нэмэлтээр бэлэн. За яг одоо энэ 64 дээр 32-ыг ажилуулж байгаа гэсэн үг яах нь вэ? Бага 64 гэж хэлдэг. За эдгээрийг сонирч байгаа юм бол илүү суралж болох. За нэмэлтээр болохоор за Windows дээр маань Linux-ийг дэмждэг болсон терминалыг тийм. За энэ нь болохоор мөн ажиллахын яах нь вэ? Файл систем дээр нь болохоор өөрчлөлт хийгээд дид системүүдээр юм зохион байгуулдаг. За тэгээд өмнө нь дээр дотор гарч ирсэн WSL-ийг үзэх юм бол нэмэлт хэсгүүд зөндөө байгаа нь орч сонирхож үзээрэй. Я W файл систем нь болохоор C дотор байгаа файлууд нь за дараагийн слайд дээр гарч ирэх юм. За хоёр дахь үндсэн хэсэг буюу Windows-ийн per page буюу маш их чухал бас нотлох баримт болдог хэсэг болж байна. За per page гэдэг нөхөр бол C-ийн Windows per page хатар дотор байж идэг. За өргөтгөл нь PF гэсэн үгтэй байна тийм. За зөвхөн C гэдэг тахгүй л дээ энэ тэмдэг өөрчлөж байж болно. За систем root дотор Windows per page дотор бол хадгалагддаг байна нэ. За per page бол ерөнхийдөө бол CPU болон санахаа хоёрын уулзвар дээр байна гэж тийм. За санахаа дотор бүр яах нь вэ? Кэш дотор байж тийм. CPU болон L1, L2 кэш дотор бол мань юм бол яваж байгаа байна. За үндсэн зорилго нь хэд үүдийг ерөнхийдөө мэднэ. Тухайн програмыг хурдан ачаалах зорилготой хоор CPU кэшүүдийн регистр утгуудыг өмнө ачаалах нэг програм ачаалахтай болохоор утгуудыг нь хадгалаа авчдаг. Дараа нь нэгт илүү хурдан магадгүй Photoshop-а нээлээ, нэгээр хаангууд ахын ахаад яг тэр утгуудыг дуудаад илүү хурдтай санахон зохион байгуулалт цаанаа хийхгүйгээр мөн машин аргаараа яг нь илүү хурдтай нэг ийм арга зам юм байна. Ерхий зорилго юм аа. Гэхдээ бид нэр мөрдөгчийн зүгээс хэдүүлээ тайлбарлахад бол баримт тоцлого эндээс олох гэж яваа шүү дээ. Зя. За тэгэхээр баримт эндээс баримт нотлох олно гэдэг айж байгаа мөрдөгч байна. Санахон үндсэн арга замыг бол механизм ойлгодог байх шүү дээ. Санахон үндлүүдийн яаж регистр утгууд хоорондоо солилцдог, ямар ямар утгууд амжилттай. За энэ Windows дээр бол
Windows Cache Manager гэдэг ах нь ийм нөхөр үйл ажилладаг бах нь. За энэ бол диск дээрх файлуудаас ачаалах процессыг ажилуулдаг чинь тийм. Дискэн дээрх файл ачаа файлыг нээхтэй ах нь энэ нөхөр үйл одоо холбож ажилладаг бах нь л тийм. За энэ цаашлаад бол тухайн одоо код санахад утгуудыг өгдөг бах нэ. За дараа нь болохоор Cache Manager маань таасаг шиг ажилтай бол хамтран ажиллаад яах нь. Ажлын үр дүнд одоо бидтрийн судлах гээд байгаа. Яг печэд бол сангууд маань үүсдэг бахан тийм регистр утгууд маань. Санаавал одоо санахаа болон спуни регистр утгуудаа гэж ойлгож болох юм шүү дээ. Нэг мөр бахан тийм нэг програм нээлээ нэг мөр үүсгэв. Дараагийн тухайн тэр програм дахиад нээлээ тухайн мөрөөр яв. Ийм боломжтой. Үгжээж яах нь вэ? Хугацаа ойж. Ийм бүтц механизм бол байх нэ. За тэгээд prepage файлаас дараах мэдээллүүдийг бид нэр бол яхам авах боломжтой. За энгийн системүүдээр бол Windows систем дээр бол энэ файл байхгүй. За default-оор бол Windows серверүүдээр бол энэ тухайн файлд оршдог байх нэ. За энэ файл маань яадаг вэ гэхээр системийг эхлүүлэх үдсэн мэдээлэл чинь нэ. Мэдээ системээ нэг удаа хасахтаа бол яхам хоосон дараагийн удаа хасахтаа энэ файл үүсч юм гэсэн. Хэрвээ hardware янз бүрийн орчин өөрчлөгдөхгүй байх юм бол энэ файлуудаа ажиллуулах үед яг нь маш хурдтай асуу боломж өгдөг байх нэ гэсэн. За дараа нь layout ID энийг яг байна. ID. За энэ файл дээр суусах нь. Диск дээр байгаа format хэсгүүдийн өвлийн хэсгүүдийг харах боломжтой байна. Тэгээд дискэн дээр хуваагдчих бичигдсэн өвлийн хэсгүүдийг харах боломжтой. За тэгээд үндсэн одоо бид нэгээр байж байгаа. Эдгээр одоо бол санаа нээсэн утгууд байх юм л application-ы тухайн application-ы prepage файл үүсгэж байгаа юм. Яа. За prepage дээр бол Windows prepage view гэдэг нэг зүйл бас байж болно. За бусад олон төрлүүд бас байж байгаа. За Nair soft гэдэг эднийх болохоор бас хөрхөн багц төрлүүд байгаа нэг татгаж үзье. Сонирхороо за prepage байна. За мөн wireless key хадгалагдсан wireless key-д харах боломжтой гэх мэт чинь за network traffic view гэж байна чинь за нэмэлт юм хөрхөөрх төрлүүд байгаа эдгээрийг бас бид мэ сонирхож үзээрэй. За ингээд Windows Win Prepage View гэдэг програмаар бол яах нь төрөний одоо Windows subsystem Linux гэдэг үгсэн байна. За энэ болохоор за цаанаавал яах нь Windows эгзээ гэдэг нөхөр бол ажиллах юм байна. За үндсэн замын C-ийн програм файл Windows app дотроос бол яах нь гарч ирж байгаа шүү дээ. За тэгэхээр Windows prepages бид нэг дараах олон төрлийн мэдээллүүдийг харах боломжтой. За хизээ ачаасын ямар замаас ачил зам нь маш чухал. Яагаад гэвэл тухайн бид нар мэднэ одоо янз бүрийн төрлүүд маань бол зарим тохиолдолд хакерийн хэрэгсэл болдог. За тэгэхээр зүү гадаас ачаалагдсан нь буруу гадраас магадгүй те CMD гэж юм power shell-ийг хууль оруулж ачаалах боломжтой. Тэгэхээр бид нар хизээ ачаасын за ямар замаас түүнийг дууцсан хитэн удаа ажилласан тий. Гэх мэт маш чухал мэдээлэлүүдийг харах боломжтой байна. За эндээс хамгийн сүүлд ачаалсан зам. За нөгөө нэг эгзээ маань одоо байгаа юм хэмээн тий. Miss юм уу? Оноо гэхээр одоо байгаа мэн. За yes гэх юм бол жишээ нь энэ эгзээ үл яах нь. Энэ эгзээ үл одоо Windows дээр байхгүй байх нь. Гэх мэт за цаашлаад тухайн Windows Ubuntu.exe-тэй холбоотой бусад ашиглагдж байгаа DLL файл за бусад төрлийн файлуудыг бид харах боломжтой байна тий. За жишээ нь Ubuntu эзэн ажиллахын тулд нь болох юм уу? Kernel-тэй холбоотой маш олон DLL файлуудыг дуудсан байж юм уу тий? Ингээд харах боломжтой. За эндээс бол маш олон төрлийн мэдээллүүдийг харах боломжтой байна нэ. За тухайн prepage маань бол ямар нэгэн програм нээлт бол ингээд бүртгэж авч идэг. Тухайн програм нь нээчээд устгасан ч гэсэн яг юм ингээд байж идэг. Тийм учраас мөрдөлтийн маш нэг чухал хэрэгсэл болдог аа гэсэн санаа. За prepage-тэй холбоотой регистр системийн утгууд маань бол энэ зам дээр байх юм байна. Macall машины prepage параметруудыг авч ирэх юм байна. За тухайн системийн маань регистр утгууд нь бол тухайн одоо яг юм энэ prepage-ийг ажиллуулах үгүйг шийддэг option-ийг тодорхойлдог юм том утгууд байж байгаа. Тэгэхээр Windows-д бол энэ регистр утгууд маш чухал. Дараагийн лекц бол
зөвхөн регистр утгууд гэдэг нь нарийн сонсох юм байна. За, prepaid-тэй холбоотой регистр утга гэх юм бол энэ зам дээр байж гэн зам дээр. За, нэг гээд одоо enable prepaid энэ утга дотор орох юм бол бид нэр яах нь. Нэг л утга юм бол ичихгүй болгох. За, хоёр гэх юм бол зөвхөн яах нь boot valid утгыг хадгалая. За, гурав гэх юм бол бүх application-уудын утгыг хадгалах юм байна. За, тэгэхээр эдгээр ингээ хааш нээдэг энд арга нь ингээ байж хэм байна. Энэ default-оор бол яах нь. За, default-оор буюу ялангуяа SSD буюу solid state driver дээр эдгээр утгууд маань prepaid утгууд маань disable байдаг шүү гэж санаасан байх шүү. За, тэгээ магадгүй одоо зарим кейсдэр хэрэггүй байж болох, зарим одоо машин дээр хэрэгтэй байж болно. Тэгэхээр тухайн мөрдөгч нь аюулгүй байх инженер маань өөр тохирсон байдлаараа хаагаад нэгээд явах хүн боломжтой байх нэ. За, ингэ сайн юу гэдэг нь ярьчлаа бүх уулын мөрөд үл ингэ хадгалагдана гэсэн. Айгаа муу хідэн удаа ачаалсэ тийм. Гэхдээ эндгээрээс бид нар одоо маш олон юм хийж болно шүү. Хэрвээ power shell-ийг ашигладгуу end user огцон power shell ашиглаад ажилладаг юм бол бид нар тийм энгийн одоо power биш байх гэж бид нар мэдэгддэг. За, магадгүй power shell-ийг болохоор за CND main болохоор default замаасаа биш өөр газраас дуудах бүрэн боломжтой. Ингэх юм бол яах вэ ч юм уу тийм. Ингээ бид нар яах нь тухайн орчиндөө таньж мэдэх сэжиглэх боломж үүтэх нэ. Зя сая ярьсанчлан за perpetual hash calculator-ууд байдаг юм байна. Ойд үгүй сонирхч байгаа үзэрий. За, сая ярьсанчлан хууль босных exam уу, хууль мөн юм уу, хуулийн дагуу юм уу, тийм хуулийн дагуу юу? Ажил ёстой exam юм уу гэдэг таних бүрэн боломжтой. За, сая ярьсан чинь дээд босод холбоотой DDL файлууд бас хэрэглэж байгаа нь бас илүү чухлаа гэсэн. Магадгүй одоо илүү детал харах юм бол ямар ямар DDL файлууд тухайн сервис дээр ажилласан гэдгийг бол нэгтлэх улам олох боломжтой гэсэн. За, энэ дээр GNS3 exe-г бол харуулсан байна тийм. За, эдгээрээс үл яах нь маш олон DDL файлууд болон Python холбоотой файлууд. За, тэгэхээр яг яаж яаж нэрэх бүх хэрэгцээ ажиллахтаа бол яах нь доллар m ft дотор өгдлүүд утгуудыг бас өчнө ороод ойд юм харсан баха. За, энэ дээр үл яах нь вэ? Ийм санаа бол маки мэн өрчлөд байгаа шүү. Ажилласан цагууд утгууд яваад байгаа тийм. Тэрэнд олготоогоо entire буюу бичлэг санаа хийгдэж байгаа санаа гэдэг нэ. За, түүлэх юм бол сайн ясан Nair software, за Win package view байна. За, мөн Python дээр суурилсан яг нь бэлэн одоо script кодууд байж байгаа. За, Python нутаг байд юм байна. Энэ link руу ороод Python дээр package гэж сонгох үзээрэй. За, дараагийн нэг дэд том бүлэг бол яг нь log байна. Log гэдэг бол маш чухал. Бүх систем дээр байдаг. За, Linux-ээр war log байдаг бол за Windows-ээр арай өөр хэлбэрээр явагддаг. За, event log, за үйл ажиллагааны log буюу бүх одоо систем дээр хийгдэж байгаа бүх үйл ажиллагааг бүртгэх зорилготой ийм log. За, ер нь бол ямар ч систем бай, үйлдвэрлэлийн систем бол ерөнхийдөө хянах, мониторинг хийх тийм ийм арга механизм аа тоноглогдсон байдаг. За, бүх ерөнхийдөө систем. Аа, харин одоо өөртөө хөгжүүлсэн буюу өөртөө хийж байгаа хөгжүүлж байгаа системүүдэд зарим тохиолдолд бол юм аа мониторинг системүүд байхгүй байх тохиолдол байдаг. За, ихчлэн том системүүд бол эдгээр механизмуд байдаг гэсэн. За, тэгэхээр event log-оос мөрдөгч болон instance response-ийн багийнхан бол дараах хэсгүүдийг бол тодорхойлох боломжтой байна тийм. За, амжилттай орлого. За, хаанаас хэн хийсэн originated ханаас гэдгийг тодорхойлох амжилт логин хийх attempts буюу орлогуудыг харах амжилттай болсон орлогууд амжилтгүй болсон орлогуудыг бүрэн харах боломжтой. За, сервер Windows сервер ачиж авч явж байгаа бол бас янз бүрийн хамтлаг хакеруд хэр бүрэн боломжтой байдаг. За, тийм учраас энэ логин хийх хамгийн хэрэгтэй шалгалт тийм. За, бүр байхад хамгийн сүүл манай энэ систем рүү дуу нэг систем рүү олон хэрэглэгч хандаж админ болоо. За, софтвер хөгжүүлэгч нар ч юм уу хандаж ордог байх тохиолдолд хин хамгийн сүүлд ямар өөрчлөлт хийсэн, логин хийсэн гэдэг нь мөн харах боломжтой байна шүү дээ. За, энгийн
энгийн одоо operation дээр чинь бид нэрх боломжтой хэрэгсэл нь гарч ирдэг санаа. За тэгээд юу үүсгэсэн, юу эхлүүлсэн, ямар системийн сервисүүдийг зогсоосон те. За систем дотор ямар сервис ажиллуулсан, эсвэл зогсоосон юм уу, эхлээд шинээр үүсгэж эхлүүлсэн юм уу гэх мэт бүртгэлүүдийг харах боломжтой байх юм аа. За хэрэглэгчийн тусгааны програмын болохоор ашиглалтыг харах тийм. Хэдэн цаг ашигласан, хэзээ нээсэн гэдэг тухай. За мөн security policy буюу тухайн байгууллагын policy-той audit-тэй холбоотойгоор ямар одоо өөрчлөлтүүд хийсэн. За user permission буюу user-ийн хандах эрхүүд, user-тэй холбоотой permission-ыг харах боломжтой байх юм байна. За цаашлаар antivirus болон өгдлийн бааз, web service гэх мэтчлэн install суулсан application-уудыг ахна уу? Тэдгэрийг холбоотой monitor event-үүд нь харах бүрэн боломжтой байна. За ингээд Windows дээр ерөнхийдөө дараах дөрвөн төрлийн гол үндсэн яхна event үүсгэдэг байна гэж ойлгож болно. За хамгийн их нь бол application мэдээж хамтас буюу software тийм ээ. Хэрэглэгчийн одоо суулгасан програм амжилттай холбоотой логууд гэсэн. За энэ дээр бол алдааных болон information гэж ажилт болно. За энэ дотор хамгийн энгийн жишээ бол антивирус суулгачаар антивирус маань нэгдсэн хаасан scan хийсэн за файл quarantine хийсэн ч юм уу файл илрүүлсэн сэжигтэй байл олсон ч юм гэх мэт шиг мэдээллүүдийг яах нь агуулсан. Ажлаад IPS ID-тэй холбоотой record-уудыг энэ хэсэгт бас хадгалж болох нэ гэсэн санаа. За ерөнхийдөө бол application гэсэн. За system гэдэг хэсэгт бол мэдээж байна. System бол үндсэн өөрийнхөө систем үүдэг гэсэн үг тийм. За энэ дээр бол одоо сүлжээний тохиргоо хэн хийсэн, хизээ хийсэн, за драйвер таниулах гэж байна. Драйвер лоудинг хийсэн юм уу? Системийн цагийг өөрчилсөн юм уу? За цаашлаад Windows сервис өөр дүн байж гэдэг тийм. Active Directory суулгасан юм уу? File system суулгасан юм уу? Web сервис тохируулсан юм уу? Гэх мэтчлэн системтэй Windows өөр дүн байдаг холбоотой үндсэн системийн тохиргоонуудыг event log-уудыг бол хадгалах нь. За цаашлаад security log гэдэг бол за policy орж ирж байна тийм. За ажилтгын таних буюу тийм authentication-ийн хэсгүүд орж ирнэ. За хизээ логин хийсэн, амжилттай лог оф хийсэн юм уу, хэрэглэж хэн хэрэглэж хаанаас нэвтэрсэн гэдэг одоо чухал чухал мэдээллүүдийг энэ дээр хадгалагдана гэсэн. За цаашлаад хэрэглэгчийн админ эрх regular эрх өгөх тийм үү? Хэрэглэгчийн эрхийг хэн оролцолч гэх мэт тийм. Нууц үг солисон, за policy өөрчилсөн, тайлхац суу хамсан гэх мэт нь бусад логууд энэ дотор байх нэ. За цаашлаад дөрөвдөг нь болохоор setup байх нь тийм Windows-ийн байх нь. Windows-тэй холбоотой шинжилсэн, update хийсэн суурь яах нь. Үйл системтэй холбоотой логууд бас энэ дотор байх болчихсон. Яг хэдийн бол default-оор ихний 3-ыг гэж үздэг. За ийм дөрвөн лог байдаг байх нэ. За тухайн логийн маань default зам нь болохоор систем 32-ийн WinF event гэдэг үгэнд тоочлогоо WinF logs дотор бол ингээд бүх логууд маань одоо харагдаж байна. За backup, biometric ч юм уу гэдэг харагдаж байна. За үүнтэй холбоотой register file-ийн configuration бол энэ зам дээр байж байгаа хэрэг нэ. Local machine-ийн system current controls-ийн хавцсан service-ийн event log гэдэг энэ register утга дээр ахна. Энэ үүнтэй холбоотой бол зургоноо байж хэвнэ. За энэ нь Windows 10-ийн default зам гэж хэлнэ. За default замууд бол системээс аваад өөр байхгүй юм болов уучтай. За тэгэхээр event log маань цаанаа бол EVTX гэдэг юм өргөдөлтөй файлууд үүсчихдэг. За энэ файл нь болохоор Windows-ийн өөрийнх нь хувийн customize format. За өөр бусад түүл ашиглах боломжгүй яг нь тусгай зорилтын түүл амьдрал хаддаг. За event viewer гэдэг түүл байж байгаа. Эндээс өөр тийм түүгээр харах боломжтой. Яа тэгээд default замууд нь бол байж байна тий. Application-ийнх нь бай, system-ийнх нь, security-ийнх нь ингээд default замууд нь. Тэгэхээр хэдэн system 32-ийн win event дотор бол логууд маань хадгалагддаг байна гэсэн үг. За тэгээд лог хадгалагдчих юм бол бид нар харах, ойлгох тухай асуудал яригдана гэсэн санаа. За хамгийн чухал хэсэг бол лог дээрээс source болон event ID гэдэг хоёр хэсгийг бид нар харах ёстой. За event ID нь болохоор тухайн одоо логин одоо ангиллыг заадаг гэсэн санаа.
За дефолт ороо Windows логур бас ерөнхийдөө нэг ойлгомжгүй байдаг. Бид нэр одоо яах нь вэ? Янз бүрийн source ашиглаад, analyzer tool ашиглаад илүү more detail эсвэл human readable бол харах боломжтой. За Windows-ийн log entry бас human readable бол мөн гэхдээ бас биш. Ийм төхөр байж байгаа. За тэгэхээр энэ хэсгээс бид хамгийн чухал нь яах вэ? Энэ гурыг хоёрыг харах source event ID. За цаашлаад бид нар бас категорийг харах юм байна. Date. За мөн одоо яах нь вэ? Ямар үйл явдал болсон гэж харах нэ гэсэн. За саний ярьсан application security setup гэсэн систем байж. За тэгээд бид нарыг одоо яах нь вэ? System хэрэглэгч одоо энэ дээр бол login хийсэн гэсэн харагдаж байна. Амжилтгүй login гэсэн. Тэр хэсэг маань нь security дотор байна гэсэн. За энэ дотор хадгалж байна. За энэ дээр жишээ авах үүсэж байгаа байна. За ер нь бол хамгийн Windows-ийн маш олон логийг бид нэр харах боломжтой. За ялангуяа сервис авч байгаа бол сервистэй холбоотой логийг сайн харах хэрэгтэй. Өдлийн бааз ашиглаж байгаа бол өдлийн баазтай холбоотой лог. За веб сервис авч явж байгаа бол ямар хандлагууд ирээд байгаа, тэгээ ямар хүсэлтүүд сешн ирээд байгаа. За орж ирээ юу хийсэн тухай бол логийг харж ойлгож явах боломжтой. Тийм учраас логийг бас сайн уншиж ойлгодог болох юм бол бас нэлээд бас чухал мэдлэг шүү байдгүй. Тийм учраас лог дээр бас сайн Windows лог дээр сайн ажиллаж сурчих хэрэгтэй. Магадгүй тухайн байгууллага маань Windows суурьтай application ашигладаг байх юм бол заавал Windows суурьтай сервисийг бид нэрлэх хэрэг гарна. Тийм учраас яах нь вэ? Бас Windows дээр нэгэн бас skill-тэй байх ёстой гэсэн санаа. За эндээс бол одоо яах нь вэ? Brute force юм уу ямар эмзэг тал ашиглаад логин хийх маш олон арга зам байдаг. Тийм учраас зөвхөн одоо юм тийм keyboard-оор нэвтрэх гэсэн үг биш. Логин хийх маш олон эмзэг суултал ашиглаад ч юм уу тийм вектор үүсгэхэд ингээ аваадах боломжтой. Тийм учраас ойлгох нь логийг маш сайн. Хамгийн ихний алах нь логийг сайн шалгах байх нэ. За ингээд лог дээр бол маш олон төрлийн тайлбууд байж байгаа. Маш олон төрөл. За одоогоор нэг 11 төрөл байна тийм. За маш тийм комплекс лог нөрөө ажиллах нь. За type 2 гэх юм бол одоо энэ комплекс бол user login гэсэн үг. За 3 гэж байж байгаа юм бол сүлжээг нэвтрсэн гэдэг. Жишээ за вакцинуудын дээр сүлжээг нэвтрсэн жишээг бол харуулсан. За локалоос remote system ашиглаад энэ файл систем нэвтрсэн. За тэгээд босод логин одоо олон төрлүүд байдаг байна тийм. Complex Active Directory-оор ашиглаад логин хийх нэг үү. За remote desktop ашиглаад логин хийх нэг үү. Дотроосоо яах нь вэ? Command line суртаа түүлүүд ашиглаад логин хийгээд ирэхээр нь ороод үү хийх нэг үү. Гэх мэтлэн орчин маш олон хувьсамтгай байдаг учраас маш олон төрлийн логин тайпуд байна. Тийм учраас оюутуд маань ийшээ энэ дээр бол бид линк тавьсан байна. Ийшээ сонирхож орч үзэн үзье. За энэ жишээ бол логин тайп 3-аар хийсэн жишээ байна. За аккаунт бол кумбш гэдэг юм юзер үү. За тайп нь 3 гэхээр сүлжээг хандсан байна. За source нь болохоор 1.31 гэдэг нэрээр яхна уу. Хандсан байна гэсэн санаа. За ийм нэртэй тийм. Ийм нэртэй десктоп, ийм хаягтай десктопоос хандсан байна. Ийм нэртэй десктоп уу тийм. За энэ дээр хамгийн чухал зүйл нь шаарлалцсан байна. Логин тайп нь хэдийн. За event ID нь энэ байна. За event ID-гээр нь ерөнхийдөө бид нэг лого ойлгохгүй байх юм бол илүү детал мэдээллүүдийг босоод resource авах боломжтой. За логд гэсэн time stamp нь байж байгаа. Гэх мэт шин босоод зүйлүүдийг нь харах боломжтой. За саяны дурсамжтай хэсэг нь байж байгаа. Log entry төрлүүд байж байгаа. За type 3 гэдэг нь network байх нь, network-аар хандсан байх нь. За тэгвэл маш олон төрлийн юм байх нь. За дараагийнх нь type 4 нь болохоор schedule буюу за Linux-оор бидэнд cron job-оор төрлөөр одоо хандсан байх юм буюу одоо төлөвсөн өмнө төлөвсөн байжгаад төлөвсөн байдлаар хандж явах юм бол schedule task-а логин хийж явах юм бол patch байх нь дөрөвдүгээр төрлөгөд орох нь тийм. За гэх мэтчлэн маш олон төрлийн одоо type-ууд байж байгаа. Эдгээрийг бас ойлгох нь номон дээр зүйлснээ юм бол 344 хуудсан дээр байх юм ба шүү гэдэг. Асуурай. За event log хийх дээр бол олон төрлийн analyzer tool-үүд байж ашиглах боломжтой. За энэ маань болохоор илүү одоо user human friendly байх нь байна. Тэгээ sort log, filter гэх мэт шин босох боломжуудыг өгдөгөө.
За. За тэгээ энэ дээр жишээ байгаа шүү хүмүүс. Та нар маань эдгээрийн одоо түүлүүдээс ашиглаж сонирхож үзээрэй. За багш нь болохоор энэ дэс event log explorer гэдэг юм сатаж аваа суулга танд үзлээ. За нэг их чамд бас хүмүүс энэ нэг биш санагдсан. Магадгүй нэг төлийн хувьч төлийн хувь за бусад нь маань болохоор бусад түүлүүдийг ашиглаад сонирхож үзээрэй. Ба Windows event логоос илүү деталлын хүмүүс ирээдээ бил өгч чадчих юм гэдэг нь санаа шүү дээ. Энэ үл яг бас тэгэж жоохон арай дээр болсон. Гэхдээ миний хувьд бас ерөнхийдөө ойлгодгийг юм харуулсан. Илүү одоо фрэнд харах юм чадахгүй байх үүсэ. А нэмэлтээр юм хэлэхэд тухайн энэ одоо логийг export баруун маусаа дараад маус хоёроо дараад export-ыг гаргаа авчинь. Тэгээд тухайн нэг файл дээрээ шууд анализ хийх боломжтой байх юма шүү дээ. За EVTX гэдэг үүрэгтэй файлууд байж байгаа тийм. За ингээд нийт бүлгийн дөрөвдөг хэсэг буюу schedule task болж байна. Schedule task бол бас нэгэн сонирхолтой. Windows дээр энэ арга механизм бол тоноологдсон байдаг. Schedule task. За schedule task гэдэг үү? Яа. За бид нар мэднэ. За Linux, Windows маань бол Linux-ийн kernel-ийг бол оруулаад ирлээ. За үүний цаана бол бас Windows маань өөрөө бас нэгэн бас хөгжих шиг рүү орж ирэх гэж би харж байгаа. За яагаад ингэж харж байгаа гэхээр нэлээдтэй хүмүүс нэгэн бас дэмждэг боллоо. Цаашлаад Linux-ийг үсэлж гэж хардаг байсан нэлээдтэй хүмүүс үгийн яддаг төлөвтэй байсан бол одоо friendly болоод хамтраад явах юм шинж чанартай боллоо. Өнгөрсөн жилээс эхлээд. За гэх мэтлэн ийм нөхцөл байдлууд бол Windows маань өөрөө бас нэгэн том компани бай. За тэгэхээр одоо магадгүй IT-ийн салбар нэгэн одоо энэ нээлттэй их болон яг нь Windows маань хоорон нийлээд явж байгаа нэг хөш хөргжүүлэх юм төлөвтэй болов уу гэж би бас харж байна. За үүний цаана дээр benefit нь мэдээж аль аль тал нь хожих байх. За нийлттэй хүч хожих байх. Нөгөө талаараа Windows ч өөрөө бас хэч холоо гэж бодчих. За. За нэг юм ярьчлаа. За, schedule task бол мэдээж Linux дээр нэлээд бид ашигладаг cron job ашигладаг. Cron tab job тийм. За, cron tab бол ажилхан үйлчлэгээр бол Windows дээр бол яг нь schedule task. Энэ хэзээ мэдэх үүсгэх юм гэсэн. За, task scheduler гэж байж идэг. За, хизээ ямар файлууд ашиглах юм админ өөрөө үүсгэж болно. Эсвэл одоо бидний дефолтороо суулгадаг програм хангамжууд байна уу? Schedule task бол орцсон байдаг тийм. За хамгийн инженеэр бол болохоор cloud, Dropbox, Google Drive гэдэг чинь өөрөө файл sync гэдэг учраас тэрийгэ шалгахд учраас өөрөө өөрийнхөө sync-ийгээ татамжаар байна ашигладаг. Гэх мэтчлэн бусад олон төрлийн 3 дахь application байна өөр дээрээ яах юм бэ? Ийм schedule-ийг ашигладаг. За мөн одоо бид нэр нутлаг орнд хайж байгаа талаас харах юм бол биднэртэй одоо тийм панел биш хакерийн төрлийн одоо тийм аюул заналтай одоо сิจгтэй нөхцөл энэ шкачил дотор орж байгаагүй юу. За цаашлаад орсон байх юм бол бид нар яаж анализ хийж дүн шинжилгээ хийх вэ гэдгийг одоо тэтгэлээ ярих юм л тийм. За өндөр өстөр яах нь таск шкач гэдэг бэлэн байж байгаа. За өөртөө бас яах нь хэрэгцээ шкач тав үзээрэй. За мөн цаашлаад өөрийнхөө систем дээр ямар төрлийн парамод орон суучсан тий шкежлэр буюу цаг тавьчихсан өөрөө өөрийг ажиллаулаа сууж байгааг нэг ревю хийж өөрийнхөө яг нь системийг нэг ревю хийж үзээрэй. За Windows task scheduler бол мэдээж тодорхой огноо эсвэл тухайн давтамжтайгаа тухайн яг нь ажлыг гүйцэтгэх боломж олгодог. За Linux дээр бол ярьсан Chrome tab таар байна. Ачаа нэ. За ийм байдаг бах нэ. За schedule task-аар ихчлэн яах нь вэ? Ажиллахдаа бид нар бол админ ирэх үл байх ёстой. А мэдээж бас нэлээ том одоо үйл ажиллагаа явуулж байгаа нэ. Дураараа одоо нэгзээ ажиллах гэсэн санаа шүү дээ. Тийм учраас privilege админ administrator privilege ирэхтэй байх юм байна. За явж байгаа цаг нь болохоор тухайн системийн хавтал цагаар явна шүү. Гэсэн юм санаа тэ. За command prompt болон
power shell-ийг бол мэдээж үүсэх боломжтой. За эсвэл бид нэр сайн ярьсан task scheduler-ийг Windows зэрэгт үүсэх боломжтой байна. За жишээ болгоод notepad-ийг бол нэртэй 7 нь болохгүй байх нь ажиллалт байхаар хийж байна. За бусад холбоотой линкүүдийг оюутнууд маань үзээрэй. За Microsoft-ийн парамтай холбоотой байх юм бол Microsoft өөрсдөө юм docs.microsoft.com гэдэг энэ ажилладаг. Эндээс болохоор тухайн төлөвтэй холбоотой хөгжүүлж байгаа мэдээс дэлгэрэнгүй мэдээлэл харах боломжтой байлаа. За ингээд scheduler task-аас бид ямар нотлог баримт авах вэ гэдэг нь өөрөөр хэлбэл чухал. Scheduler task-ууд байна уу ерөнхийдөө job гэсэн үр өгтөлтэй файлуудыг дагуулдаг. За тухайн системийн хөгжүүлэлтээс хамаарат төрлүүд байна өөр өөр болж магадгүй. Гэхдээ ямар нэгэн файлууд байх ёстой гэсэн юм. За task болгон дээр үл яах юм уу? Нэг файл үүснэ. За тэр файл нь бид гэдэг юм чухал байна шүү дээ. За default зам нь болохоо систем root доторх tasks гэж байж юм байна. За файл юм бүтэц бинари файл хэлбэрээр шүү гэж харуулж байна. За default зам нь болохоо Windows-ийн за миний Windows 10-ын хувьд шүү. Windows server талбараа өөрөөр зам нь өөрөж магадгүй. System 32 дотор event logs за scheduler Microsoft Windows task ингээд байж тань. За энэ дээр одоо юу гэж хэлэхэд бид яг нэг бие бол жишээ болгоод PowerShell-ийг автоматар ажиллах төргоо scheduler task гэсэн. За тул scheduler task-ийн одоо ажлынх нь job файл энд байна. За PowerShell үүсгэнэ тий. За гэвэл өөртөө бас scheduler task үүсгээ ямар файл хаана үүсчих вэ түүнийг яаж юу хийж мэдээл авч болох юм болтой байна өөртөө үүснэ. За үүнийг бол бид нэр X editor болон бусад төрлийн програм хангуулдаг контентийг харах боломжтой байна. Я scheduler ингээд дуусчихж байгаа. За ингээд төгөлт рүү л орж байгаа юм байна. За interface файл системийн тухай үзлээ. Бүр нарийн ярих юм бол долларын тэмдэг MFT буюу master file гэсэн тухайг үзлээ. Энэ хөрөө болох interface их гол ажил юм хийдэг гэж бид нар ойлголоо. За цаашлаад Windows дотор prepage файлын тухай, event log, scheduler task-ийн тухай гэхдээ бүтэц үйл ажиллагаа нотлох баримт талаас нь үзлээ. Тэгээд Windows дээр ерөөдөө бас зарим байгууллагууд Windows server нэлийн ашигладаг. За тийм орчин шаарддаг сервисүүд байдаг. Хойдуд маань өөрөө заавал Windows server Windows 10-тай ерөөдөө төстөө учраас өөрийнхөө ашиглаж байгаа эсвэл виртуал машин дээр дараах төрлийн хисмүүдийг судалгаа хийгээд нэг удаа ойлгоо авчих тул маш хэрэгтэй. Ойлгох, сонсох нэг өөр түүнийгээ хийгээд авахар дахиад нэг ах нь өөшөөдэй. Эдлэг бол үлдэх нь илүү төхөн болно. Тийм учраас ингэж хийж үзээрэй. Челленж хийгээд оноогоо давхар аваарай. За, миний ашигласан босод холбоос та линкүүдрийг шагаж үз болно. За, ингээд ямар нэг асуулт байна уу? Өнөөдрийнхөө лекц бол энэ өрөө дуусч байна. За. Монитод яриарэ. Байна уу? Танаа. Ганцаараа 1 цаг 21 минут 22 минут ярьчлаа шүү дээ. Сурж дээ шүү дээ сүүл рүү. Сүүл рүү ганцаараа сурж ин даа гэдэг нь. За. За өнөөдрийн лекцүүд нэг юм хүм байна. За тэгэл тэр ном нь бас байж байгаа юм даа илүү судлах юм бол яваа. Би бас нэлээд очиос нэлээд том юм байна. Зин дитал оруулсан байна. Тэгээд шинэ жоохон давчсан юм байгаа. Тэр нь номдөөс бас харж болно шүү. За мөрдөлт гэдэг талаас илүү цаана нэг арга механизмын та нар мөн ойлгочих юм бол нөгөө талаараа security-гийн юм хийхэд ч юм илүү хэрэг болох байхгүй юу? Тийм учраас зөвхөн нэг талаас forensic талаас биш security талаас бас бид нар гэр мэдлэгийг ашиглах бүрэн боломжтой учраас тэгж сонирхож судлах бол бас зүгээр ээ. Зя лекц ерөнхийд асуух асуу байхгүй бол өндөрлөөд дараагийнхаа хэсэг рүү оръё. Аа. Эрчийнхэн бүртгэлийн мэдээлэл оюутнууд нь оруулж ийн, оруулаарай. Зя. Ярилцах өөр сэдв байна уу? Сонир сайхан юу байна? Тэт туда.
За за тэгэхэн бол өнөөдрийнхөө юу дуусгая лекц. Одоо лектээс шууд үргэлжлүүлээд би далд орчих юм уу тий? Тэгё тэг. Тэгсэн дээр үстэй цагаан тий. За за тэгвэл бид үлээ далд руу орё. Тэгээд одоо миний үйтэй харьцуулахад бол бид нар ингээд сонсоод ойлгоод ямар нэг практис хийх боломж нэлийн бас хязгаарлагдмал. За виртуал машины хөгжил, техникийн хөгжил маань тийм боломж бас байсангүй. Та нарын үүдээ бас орчин айтайхан болоод байна шүү. Тийм учраас ойлгосон юмнууд, лекцэн дээр ойлгосон юмнууд маань практисийг үзээд их юм бол нэлийн чухал шүү. Тийм учраас ямар нэг практис хийгээд бодож байгаа хаа гэж бодож байна. Я өнөөдрийнхөө медалтын шууд эхлэе. Медалт. За медалтынхаа тайланд хүүхдүүд хугацаанаас нь өмнө явуулаарай. Хугацааны дараа явуулах юм бол би бас хангалттай хугацаа тавьсан учраас хариуцлахгүй гэдэг ангил руу оруулаад оноо авсан шүү. Тийм учраас тайлангаа бол хугацаанд явуулах бах гэж найдаж байна. Дүн гарах дээр тайланд гэдэг уншаад хоолоо болчихна. За тэгээ хийх юм аа тодорхой юм хийцэн бол анаа манаа гайвээс. За өнөөдөр бол шууд 6 дугаар чаптер. Оо ямар айтайхан таарж байгаа юм шүү дээ. Windows interface analysis буюу Windows-ийн олсууд дээр analysis тухай юм байна. Яг өнөөдрийн лекц дээр бас хэлж яг матчийг таарж байгаа юм байна. Бас олзуухгүй шүү дээ. Гэ төгөлдөр бэлэг сайхан эрдэнэ хүү сүмээ санч дөлгөөн баяр гэсэн таван амт маань ихтгэлээ хэлсэн юм байна. За явах уу хүмүүд ээ? Танай баг байна уу? Байна. Сонсогч байна уу? Байна байна. Сонсогч эхлэх үү? За эхлэе. Одоо баг скрин шилжүүлчихсэн. Скрин шилжүүлчих чинь уу? Харагдаж байна. Windows XP-ийн юу boot loader-ийн screen аз үзэж байна тий. За өөрөө тэмдэглэж бэлдсэн юм аа. За сайн байна тий. Хуучны XP-г л харсан гэсэн санаа санагдаж байна. За үгүй яаж. Зя. Зя өнөөдрийн өглөөний мэд өнөөдрийн сэдэр болохоор Windows Artifact Analysis буюу Windows-ийн одоо хэрэглэгчийн одоо үүсгэсэн файлуудын талаар одоо судалнаа. Манай уг нь бол одоо энд эдэн нь болохоор манай уг юм шиг байна. Өнөөдөр ихтгэл тавихтаа болохоор миний би бэлэг сайхан болон г төгөлтөр нар одоо ихтгэлийг тавина. А бэлэг сайхан асуулт байгаа уучлаарай. А наадхан дээр байж бүгд оролцсон гэж ойлгож болохгүй тий. Тий. Багийн гишүүд бол ер нь бүгд яг жигд оролцсон байгаа. За, яг л ер нь Windows гэж компьютерийн мөрдөлт одоо хийхэд одоо энэ судалгаансаа дарагдж байна. Энэ одоо 13 оноос 20 он хүртэлх одоо десктопын үйлчилгээний системийн судалгаа байна. Энэ болохоор одоо 80-75% болохоор одоо Windows үйлчилгээний систем бол эзэлж байгаа гэсэн судалгаа. Тэгээд цаашлаад Mac болон Linux тэгээ бусад үйлчилгээний системүүдийг одоо десктопод ашигладаг гэж байна. Тэгээд ерөнхийдөө бол компьютерийн мөрдөлт ихт бол ер нь Windows үйлчилгээний системтэй бол хамгийн их таарна гэж ер нь ойлгож болно. Тиймээс одоо Windows-тэй холбоотой мөрдөлтийн сэдвүүдийг одоо судлах нь юу н заавал гэж ойлгож байна. Зя агуулга. Энэ ихтгэлийнхаа үрэнд болохоор эхлээд user profile буюу хэрэглэгчийн профайлын талаар, тэгээд Windows register буюу Windows-ийн бүртгэлийн системийн талаар, тэгээд account usage буюу тэр user-ийн account-ийн usage, тэгээд
файл нөөлөж боё тэр хэрэглэгч нь одоо ямар ямар файл утсаа яасан ашигласан хэрэглэсэн орсон сонсогдох байна уу? Тэгээд PC application болон programming execution тэгээд USB attached буюу external device тухайн систем толгорч байна гэсхий талаар бид нар ярина. За. User profile. Хэрэглэгч одоо Windows үйлчилгээний системд болохоор ерөнхийдөө дөрвөн төрлийн user profile байдаг гэж болно. Нэг нь болохоор эхнийх нь болохоор local буюу одоо энгийн user profile гэж хэлж болно. Энэ болохоор анх систем суулгаж байхад одоо шууд local user-ээ шууд ордог байгаа. Хэрвээ шинэ хэрэглэгч байгаад тэрүүгээр одоо логин хийвэл энэ local user-ийн одоо юу үсдэг roaming user нь болохоор одоо зөвхөн админ үсгдэг. Тэгээд сүлжээнд enterprise төвшөнд болохоор энэ ерөнхийдөө ашиглагддаг байгаа. Энэ болохоор user-ийн хэрэглэгч мэдээлэл нь болохоор тодорхой нэг database уу тэр дотоод тухайн байгууллагын нэг серверт одоо database хэлбэрээр хадгалагч байдаг гэсэн үг. Тэгэхээр тухайн enterprise одоо edge computer-ос одоо өөрийнхөө username юг хийгээд холбогдох боломжийг энэ roaming user account нь болохоор гаргаж өгдөг. Тэгээ mandatory user account нь болохоор мөн сүлжээн дээр суурилсан. Гэхдээ яг тухайн user нь болохоор яг тогтсон тийм permission болон файлуудтай байхаар төрүүлэгдсэн байдаг ба хэрвээ өөр ямар нэгэн юм хийхэр бол заавал нөгөө administrator-аас одоо permission ихдэг. Тэгээ хамгийн сүүлчих нь болохоор temporary user буюу энэ болохоор хэрвээ дээдлэх 3 user-ыг ачаалчих алдаагаар бол temporary user нэвтэрч ордог. За энэ болохоор user болгоно одоо өөрийн гэсэн entity user dat гэсэн database файлтай байдаг. Энэ болохоор registry hive registry hive-ын талаар одоо илүү нарийн дараагийн юм дээр тайлбарлана. Тэгээд хэрвээ тухайн орсон хэрэглэгч нь болохоор хэрэглэгч entity user dat файл нь болохоор шууд hgk current гэдэг register руу шууд лот уншигтай тэг ажил явдаг аа. За. Сэний дөрөн одоо user одоо ерөнхийд ийм default ийм folder-тэй гэж болно. Энэ болохоор documents, music гэдний энэ азах ийм folder-ууд байдаг аа. Тэгээд app data гэдэг folder нь ер нь бол хамгийн чухал мөрдөлт их хамгийн чухал байдаг. Энэ болохоор жишээлбэл folder-оос нь эхэлж тайлбарлая. Roaming нь болохоор одоо тухайн одоо сүлжээ domain-ийн одоо өөрийн файлууд гэх юм уу? Тэдгээр нь одоо roaming дээр нь хадгалагддаг бол local дээр нь болохоор тухайн хэрэглэгчийн нөгөө configuration буюу програмын configuration болон temporary файлууд нь болохоор local дээр хадгалагддаг. Тэгээд local log нь болохоор илүү одоо баг түвшнийх гэж болно. Энэ болохоор нэг ашиглагддаг уу. Зөвхөн одоо Windows-ийг safe mode буюу protected mode-дөр ачаалчих үед энэ folder ер нь хэрэг болдог аа. За одоо Windows register буюу Windows бүртгэлийн талаар ярьцгаая. Энэ болохоор Windows register нь болохоор бүхий л хэрэглэгчийн тохиргоо тэгээд суулгасан програм тэгээд түүний тохиргоо тэгээд файл өргөтгөл тэгээд тухайн хардвер болон софтверийн тохиргоонууд буюу бараг тэр системийн бүх зүйл Windows register дээр нь хадгалагдаж байдаг. Тэгээд мөрдөлт хийхд болохоор одоо энэ доорх энэ дөрөв сам регистри хай хайвд одоо
хамгийн хэрэг болдог. Жишээлбэл сайн нь болохоор хэрэглэгчийн одоо логин инфог хадгалж байдаг бол security дотор тухайн системийн security-тэй холбоотой тохиргоо болон password мэдээлэл бас энэ security дотор хадгалагдаж байдаг. Software нь болохоор тухайн application data болон Windows-ийн default settings одоо энэ software hive дотор байдаг. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор system нь болохоор тухайн системийн үндсэн тохиргоо, тэгээд hardware-ийн тохиргоонууд энэ hive дээр байрладаг. За жишээлбэл энэ Windows register бид нар оруулсан байна. HK local machine болохоор үндсэн hive маань энэ болохоор key гэж явдаг. Тэгээд door system software эдэр нь болохоор sub key гэж явдаг байгаа. Тэгээд name type data гэсэн гурав утгыг агуулж байдаг аа. Зя Windows register-ын тэг энэ одоо ер нь яг юу олч болох юм бэ гэдэгт одоо тухайн хэрэглэгчдийн одоо аккаунтын usage, тэгээд тухайн хэрэглэгчд одоо ямар файлтай харьцсан, устгасан, үүсгэсэн гэх зэрэг мэдээллүүдийг олж болно. Тэгээд physical location буюу time zone болон тэрнтэй холбоотой мэдээлэл. Тэгээд program execution буюу ямар програм ажилуулсан, ямар утга мутга ашиглаж тэр програмыг ажилуулсан гэдэг мэдээлэл олдож болох аа. USB drive буюу одоо external media CD flash зэрэг тийм тэр зэрэгтэй харьцсан талаарх юу болно. Тэгээд browser usage юм бол тухай энэ нь болохоор бидний дараачийн хүүхдүүдээр ярих аа. Гэхдээ бид нар файл нөөлж хэсэгтэр Internet Explorer-ийн талаар хэлцэхс төрднэ. Зя, ерөнхийдөө болохоор бид нар Regripper болон Eric Zimmerman гэдэг хүний төлөвлөдгийг ашиглана. Ашиглаж одоо эдрийг харуулна. Зя. User account-ийн хэрэглээг одоо тайлбарлацгаая. User account хэрэглээ нь болохоор энэ директор дотор байрладаг. Hive файл нэг суг. Тэгээд hive файлын одоо register explorer-аар харуул. Сами user дотор hex утгуудаа, names дотор нь одоо тухайн хэрэглэгчдийн нэрүүдийн clear text бичсэн байдаг. Юу нэг юм харгалцсан байдалтай байдаг. Тийм users names хоёр нь. Тэгээд энэ болохоор хамгийн сүүлч нь одоо миний одоо өөрийн маань user-ийн хэрэглэгч. Жишээлбэл одоо энэ дээр би internet username гэдэг юу регистрийн утгыг харуулсан байна. Тэгээ одоо доорн дээр hex утга дээр нь болохоор миний email хаяг байх жишээ. Зя энэ болохоор бусад юунууд нь тийм hex утгатай ерөөсөө зөвхөн Windows үйлдвэрлэлийн системээр ойлгох хэлбэртэй байсан учраас илүү одоо харагт төднөс гойлохын тулд Regripper төлөв ашиглаж харцгаая. Одоо энэ болохоор жишээлбэл миний юу вэ? Миний user account. Тэгээд энэ болохоор Mac time буюу үүссэн оно, тэгээд password-аа сэлсэн password хийгээд нөгөө буруу хийсэн орлогын огно, тэгээд логинсэн тоо зэрэг мэдээллүүд байна. Тэгээд хэрвээ password хийсэн бол одоо энэ password-ийн талаар мэдээлэл мөн энд гарч ирдэг байгаа. Жишээлбэл хэрвээ password мартах үед нөгөө forgot password гэдэг нөгөө тодорхой та асуулт нь хариулж чадах нөгөө password-а сэргэж болд нь штэ. Тэдрийн асуулт болон хариулт одоо энэ дээр бас гарч ирж болдог байгаа шүү. Тэгээд user account
талаар ярьж байгаа юм чи одоо SID боо secret identifier-ийн талаар ярих бол ёстой. Тэгээд secret SID-г одоо авах юм бол ийм dark command-ыг CMD дээр хийж одоо тухайн компьютер дээр бүх user SID-г харж болох болж болдог. Тэгээд дээр нь болохоор SID-ийн бүтцийн тодорхойлолт байна. S нь болохоор одоо энэ SID гэдгийг зааж өгдөг. Дараачих нь SID-ийн version. Тэгээд identifier authority буюу 5 нь болохоор одоо administrator хэрэгтэй гэсэн үг. Тэгээд голынх нь болохоор одоо энэ эргэлтчээ одоо нэр тухайн доменд ашиглах ID нь болоод тэгээд хамгийн сүүлд relative ID бол RID гэдэг хэсгээс одоо SID-ийн бүрддэг. Тэгээд relative ID нь болохоор 1000-аас эхэлдэг ба ингийн эргэлтчих 1000-аас эхэлдэг бол одоо админаас үүсгэсэн хэрэглэгч RID болон 500-аар эхэлж байна. Жишээлбэл энэ одоо administrator нь болохоор 500 RID-тэй байна. Тэгээд quest гээд 501 гээд нэг ирдэж л хэрэв одоо шинээр хэрэглэгч үүсгэж байгаа бол одоо 1000-аас эхэлж тоолдог байгаа. Жишээл одоо миний RID бол 1200 дээр байна. Эн дээр одоо шинээр хэрэглэгч үүсгэе бол RID нь одоо 1003 байх чинь. Зя. Windows event log. Windows event log чи ер нь 3 төрөлтэй гэж хэлж болно. Тэгээд систем нь болохоор зүгээр системээс үйлдэлийн системээс үүсгэсэн одоо мэдээллүүд логууд гэсэн үг. Local нь болохоор одоо тухайн application-ууд програмууд үүсгэсэн тийм log файлууд. Тэгээд secret нь болохоор одоо логин талбартад юунуудыг event-уудыг тодорхойлдог байгаа. Тэгээд энэ болохоор энэ директорд одоо байрж байдаг. Тэгээд event viewer буюу Windows цаанаас одоо ийм өөрийнхөө ийм log файлыг илүү гоёор харуулах тийм юу байдаг, програм байдаг. За, жишээлбэл энд одоо логин хийсэн юу байна? Аутист success энэ одоо timestamp. Тэгээд event ID. Тэгээд одоо энэ одоо ямар төрлийн event вэ гэдэг нь болохоор тэр хамгийн сүүлд task category гэдэг дэр нь харуулж байна. Тэгээд login information буюу тэр login type гэдэг зүйлийг илүү нарийн тайлбарлахаа. Тэгээд login type 7 нь болохоор одоо unlock хийсэн гэсэн үг. Тэгээд event ID 4624 гэж байгаа. Энэ болохоор бас Microsoft-ын цаанаас event-ууд одоо ID-гаар ингэж таньдаг байгаа. Тэгээд 4624 нь болохоор одоо амжилттай логин хийлээ гэдэг утга байдаг аа. За энэ болохоор сайн логин тайп байна. Энэ бол сайн лекц үеэр багш илүү нэрийн тайлбарласан бах. Тэгээд дараачих эсрүү орё. Одоо файлын мэдээллийн талаар ярилцснаа. За thumbnail гэж юу нэ юу лээ? Thumbnail нь болохоор одоо тухайн жишээлбэл одоо explorer-аар та нар одоо файл ингээд хараа явахад нь одоо файлын icon эдэр харагддаг шүү дээ. Тэр icon-ы одоо зургууд нь болохоор одоо thumbnail гэж юу нэ хэлж болно. Тэгээд thumbnail нь одоо но explorer-аас одоо icon одоо хэр томор харах гэдгээс шалтгаална одоо thumbnail нь болохоор яг тийм харагдах байдлаараа яг хадгалагддаг байгаа. Одоо resolution яг тэр хэлбэрээрээ хадгалагддаг гэсэн үг. Тэгээд thumb cache гэдэг нь болохоор одоо тэр thumbnail-уудыг одоо database гэсэн үг. Тэгээд энэ thumb cache нь болохоор одоо апдейтгийн локалли Microsoft Windows-ийн Explorer дотор хадгалагддаг. Энэ болохоор хэрэглэгч
одоо зүгээр компьютер ашиглаж байхад одоо хэрэглэгч өөрө мэдлгүйгээр үүсдэг том кэч нь болохоро. Тэгээд үүнийг одоо илүү нарийн харцгаая. За одоо том кэч вив рүү санитер директор руу орж харахад бол одоо ийм янз бүрийн сонирхолтой юм файл байна. Гэт энэ энэ одоо ямар нэгэн тодорхой мэдээлэл нөгөө тэр энэ энэ thumbnail нь одоо аль нөгөө файлын thumbnail гэдэг нь одоо энэ энэ юм дээр одоо заач өгөхгүй бодвол одоо юу Windows Search Indexing Database гэдэг зүйлийг хийлөө ухах хэрэгтэй болตก. Энэ нь болохоор тэр доотлолт нь тэр байшин харагдаж байна. EDB буюу Microsoft-ийн юм тийм database төрлийн файл байна. Энэ болохоор зүгээр тухайн файлуудыг одоо индекслэд илүү хайхт илүү амарчилдаг юм зүгээр feature байгаа. Зя. EC database view гэдэг төрөл ашиглаад одоо бид нар нөгөө саний энэ муухай энэ амар урт нэрийг одоо тонгоргож одоо хайлт хийж үздэгэ. Энэ болохоор одоо B5.05 гэж одоо энэ дээр фильтрдэж хайж үзэхэд одоо нэг утга гарч ирж байна. Энэ утга нь утгаараа ороод илүү детайлын харуул одоо миний компьютерийн энэ зургийг зургийн thumbnail болох нь одоо мэддэгдэж байна. Тэгээд thumbnail cache ID гэж энэ болохоро энэ дээрээс зүгээр юм тонгорцсон хэлбэрээр ингэж cache ID-г үүсгэдэг байдаг. Зя. Internet Explorer. Энэ бол Windows одоо хөлбөр болгон одоо Internet Explorer байдаг. Ингээд компьютерийн мөрөлт хийж байгаа хэвцэд одоо XP-гээс авахурлаад Windows 7, 8, 10 жишээний бүхэл version-уудтай ажиллана. Тэгээд мөн тэрээр Internet Explorer-ийн бас ийм олон version-уудтай ажиллана гэсэн үг ээ. Одоо байшин нь одоо энэ байна. Тэгээд set database санийхад түүлийг ашиглаад одоо энэ Internet Explorer version 11-ийн web cache-ийг одоо хөтөлөй харцгаая. Зя энэ дээр болохоор одоо тухайн browser-ийн history бол харагдаж байна. Ингээд эхлээд Microsoft, Zcon, Flash ийшээ нэвтэрсэн. Тэгээд хамгийн сүүлд болохоор энэ browser-ийг одоо бас нөө PDF файл, doc файл эдэр бас уншиж уншихад бас ашиглаж болдог учраас одоо энэ дээр одоо оруулсан байгаа. Хамгийн сүүлд нь болохоор би download дотрын одоо дадлагын дайлан гэдэг тийм PDF файлыг бол Explorer ашиглаж харсан байна. Зя most recently used буюу одоо хамгийн эрэлттэй файлын талаар одоо ярилццгаая. Энэ болохоор тухайн хэрэглэгч end user dot hive дотор одоо MRU буюу most recently used талбар дээр одоо энэ мэдээлэл хадгалагдж байгаа. Энэ дотор энэ болохоор одоо нийт хамгийн их ашиглагдсан одоо 20 файлын жагсаалтыг бол энд харуулж байгаа. Тэгээд OpenSave PID 1 MRI key дээр одоо энэ тэр тухайн жагсаалтыг даруулсан байдаг. Тэгээд өөр бас recently used одоо хамгийн сүүлд ашигласан програмуудын листийг бол энэ доотл хайвас одоо олж болно. Энэ болохоор таймстемптэйгээр бүр илүү их файлыг харуулж болдог байгаа. Зя regripper-ээ саний ntuser.hive-ыг одоо задлаад саний талбарыг одоо олж харахад энэ болохоор яг одоо хамгийн орсон дарааллаараа бол энд яг гарч ирдэг байгаа. Жишээлбэл би XP wallpaper зураг зам бай. Тэгээ десктопын чи мэдчлэн
Тэгээд би нөгөө компьютерийнхөө нөгөө recent юу тэр нь нөгөө feature-ийн ultras байсан тул одоо нөгөө recent гэдэг нөгөө юу дээр нь ерөөсөө юм гарч ирэхгүй байсан. За. Одоо Windows сүлжээ систем одоо хамгийн сонирхолтой буюу амар гоё эсвэл хогийн савыг одоо ярьцгаая. Энэ болохоор C дотор одоо ноутмал хэлбэрээр одоо байрладаг. Тэгээд энэ болохоор анх үйлчлэн системийг одоо суулгасны дараа энэ одоо recycle bin гэсэн одоо folder маань C дотор үүсдэг. Тэгээд энэ дотор нь болохоор доллар i болон доллар i r гэсэн хоёр regular expressionтэй хоёр файл үүсгдэг. Жишээлбэл одоо яв нэгэн файл устгахад одоо recycle bin folder дотор ийм хоёр уртталтай ийм хоёр утгатай хоёр файл үүснэ гэсэн үг. Нэг файл устгахад хоёр файл үүсдэг гэсэн үг recycle bin дотор. Тэгээд энэ болохоор 6 үүнээс хойш одоо 6 одоо дурын тоо болон өсөг хөлдсөн хэлбэрээр одоо нэршлэгдэг ба за энийг одоо жишээн дээр илүү гоё тайлбарлаж өгье. За энэ recycle bin folder руу одоо орохын тулд шууд explorer ашиглаж бол орчлохгүй. Яг тэгвэл орох үед одоо танаас одоо нэг administrator ирэх нэхээ заваардаг. Тэгээд хэдүүлээ одоо Windows subsystem Linux буюу Windows дотор Linux-ыг ашиглаж одоо recycle bin нэг одоо илүү нарийн харцгаая. Зя. Энэ бол би одоо Kali ашиглаж одоо энэ өөрөөр recycle bin лоо орж байгаа. Тэгээд тэгэхээр recycle bin лоо ороход тухайн хэрэглэгчийн SID-тэй фолдрууд байгаа. Тэр нь болохоор тухайн тэр хэрэглэгчийн устгацсан файлууд гэж зааж байгаа. Тэгээд миний SID-тэй фолдр нь бол энэ онгоноор энэ тодорхойлогдсон байна. 1002 гээд RID-г нь хитүүлээ таньж болж байна. Тэгээд уг фолдр руу ороход одоо ийм log exe болон ийм сонин файл ийм нэг дөрвөн файлууд үүссэн байна. Энэ болохоор за энийг одоо $i файлыг одоо hex editor-оор одоо орж харцгаая. Энэ болохоор ихний 8 байт нь болохоор одоо тухайн файлын header үе толгой файл нь байгаа. Устгацсан файлын толгой header файл нь болохоор яг ийм тогтмол ийм 02 тэг гэсэн нийт 8 байт үргэлжлэлтэй байдаг ба дараагийн 8 байт нь болохоор тухайн файлын одоо сайз буюу хэмжээг заадаг. Тэгээд тэрний дараагийн 8 байт нь болохоор тухайн файл нь одоо хизээ устгацсан гэдэг таймстэпийг хадгалж байдаг бол тэгээд дараагийн 4 байт нь болохоор тухайн одоо файлын нэрний урт тэгээд үлдсэн юу нь болохоор тэр файлын нэр нь байдаг. Тэгээд энэ дээр маш олон туршилт хийж үтсэн байгаа. Жишээлбэл хэрвээ i болон r файлуудын одоо хэрвээ нэрийг одоо өөрчлөлт болдог, өөрийнхөө одоо дураар өөрчлөж болдог гэсэн үг. Тэгээд хэрвээ одоо i болон r файлууд нь одоо нэр нь хэрвээ зөрчихвэл одоо recycle bin дээр одоо харагдахгүй. Тэгсэн мөртлөө тана диск дотор ч байгаа одоо зай диск дотор ч байна гэсэн үг тэр файл чинь болохоро. Тэгээд hex editor-оор болохоро энэ файлын size бол нэрийг өөрчлөлт болж байсан. Тэгээд та энэ 8 байтыг нөгөө ether дүүргээд дөрөвчөд одоо 8 exabyte файл одоо үүсгэжсэн. Тэгээд энэ файл тэр файлаас сэргээхт одоо буцаад нөгөө анхны устгацсан нөгөө хэмжээгээр recover хийгдчихсэн. Тэгээд энэ дээр одоо туршилтмалт хийхт одоо ер нь компьютер чам нэг хор нь л үзүүлэхгүй гэсэн үг. Зя энэ одоо энэ таймстемпний одоо 8 байт тутахыг одоо
Яа, тайлж үзье. Decode гэдэг програм ашиглаж одоо тэр hex утгыг одоо тайлсан. Тэгээд үйлдэлийн систем болгон одоо өөр өөр гэсэн ийм цагийг одоо форматлах юм юнаттай байдаг. Учираас бас тийм үндсэн нэг юм юу гэж байхгүй. Тэгээд эндээс болохоор саяны файл хийж устгацсан гэдэг одоо таймстэп нь энэ байна. 4 сарын 22-ны 7 цагийн 41 минут гэж байна. Зэ. Устгацсан файлуудын талаар сая ярьлаа. Одоо линк циг линк өргөтгөлтэй файл уу шорткатын талаар ярьцгаая. Энэ шорткат файл нь болохоор мөрдөгч хүнд болохоор файлын mac time буюу modified access creation time-ыг болон тухайн оригинал файлын size болон тэр оригинал файлын fat болон тэр volume-дх эзэлж байгаа байр болон яг bash-ыг энэ shortcut-наас бол олж олно. Тэгээ shortcut гэдэг болохоор энэ доорх юунаас directory-наас олж болно. За. Secondary гэж одоо түүлийг ашиглан одоо хэдүүлээ нэг одоо shortcut-ыг одоо задлж харъя. За би энэ болохоор start menu-аа Discord програмын одоо shortcut-ыг энэ програмаар задлж харж байна. Эхний хэсэг дээр нь болохоор mac time, дараачийн хэсэг дээр нь яг тэр link файл нь хизээ үссэн гэдэг мэдээлэл, тэгээд size хэмжээ, тэгээд тухайн яг L програмын shortcut гэдэг тэрний байршлыг одоо зааж өгчнэ. Тэгээд энэ болохоор shortcut буюу link файл нь одоо нэг давуу тал нь гэвэл болохоор яг оригинал файл нь усцсан үед одоо ер нь shortcut нь ер нь үлд хандлахтай байдаг. Тиймээс одоо мөрдөгч хүнд одоо shortcut файл нь одоо илүү одоо мөрдөгч хүн найз гэх юм уу да. Ийм файл агаа. Зя jump list энэ жоох одоо ярифтэй сэдв jump list нь болохоор одоо pin to taskbar буюу dot-ийнхөө нөгөө юун дээр нөгөө application нөгөө pin хийж нөгөө яаж штэ нөгөө ороход илүү амархан болгодог. Ер нь бол тэрний талаар гэж ер нь ойлгож болно. Хэрвээ та нар нөгөө start menu дээр word ч хэжүүд нэг зураас дээр тарахад та нарыг одоо хамгийн сүүлд ашиглагдсан нөгөө doc файлууд харагддаг шүү дээ. Тэр нь болохоор одоо ер нь jump list гэж ойлгож болно. Тэгээд энэ доор нь болохоор энд юу байна? Байршил нь тэр database-ийн байршил нь. Тэгээд jump list дээр одоо jump list ID гэж бас нэг ерөнхий зүйл ярих хэрэгтэй болдог. Тэгээд Windows үйлдэл систем нь болохоор програм фолгон бодоо нэг ID jump list ID өгдөг байгаа. Тэгээд dot linker орж одоо тэр програмуудын jump list-үүдийг харж болно. Одоо Windows үйлдэл систем дээр бүртгэлтэй байгаа гэсэн үг. Тэгээд тэр jump list-ийг одоо юуруу орж харцгаая. Энэ болохоор энгийн explorer ашиглан орчлохгүй учраас хэдүүлээ runner орч ороход болохоор юм automatic destination гэдэг өргөтгөлтэй файлууд юм байна. Энэ болохоор эхний тэр 16 үсэг байна. Тэр нь болохоор jump list ID нэг шүү. За, jump list explorer application одоо сэний тэр jump list файлуудыг харцгаая. За, энэ болохоор if in jump list ID-ийн энэ тэр app ID дээр байна. Тэгээд тэр тухайн ID дээр харилцах энэ програм байна. Тэр би одоо л explorer-ийн талаар explorer-ийн тэр jump list-ийн мэдээллийг одоо харж байна. Энд дээр нь болохоор тэр доор харагдаж байна. Энэ миний компьютер одоо desktop users-ийн
тэр дээр миний директород болсон одоо тэр тухайн директори одоо юм мактайм бол одоо энд өмнө нь харагдаж байна. Зя шелбэг. Шелбэг нь болохоро одоо тухайн хэрэглэгч Windows-ийн graphical user interface-ийг ашиглан одоо директоридыг одоо хадгалж байдаг юм уу? Орсон яг Explorer ашиглан одоо орсон директоридыг одоо яг хизээ орсон тухайн тэр директорийн байршлыг гэж зэрэг одоо хадгалаа явж байдаг юм байгаа. Энэ болохоор бас хэрвээ USB дээр залгацсан тохиолдолд энэ shellback дотор тэр USB доторх директорид орсон директориудын мэдээллүүдийг бас хадгалагддаг. Тэгээд user class dat гэсэн файл дотор энэ shellback-ийн мэдээлэл бол байдаг аа. За, shellback explorer гэдэг програм ашиглан одоо саяны директорийн саяны файлыг одоо нээж үзье. Энэ болохоор одоо миний орсон одоо бүх директорууд байна. C-ийн нүгээр орсон. Тэгээ сайн харвал тэр dot D гээд шинэ өөр нэг шинэ юу өөр диск байна. Зя энэ болохоор тэр timestamp нь бол тэр доор харагдаж байна. Хизээ үүссэн, хизээ орсон, тэгээ хизээ хамгийн сүлд өөрчлөгдсөн гэх мэт. Зя prefetch-ийн талаар багш сая бол шигцэн дээр ярьсан маа. Тэгээ prefetch нь болохоор зүгээр одоо Windows одоо нэг юу гэх юм уу? Feature. Энэ болохоор одоо хамгийн одоо ашиглагдчих байгаа програмуудыг одоо RAM дээр одоо ачааллахаас юм RAM дээр одоо унших би RAM дээр уус ачааллуулцдаг. Энэ болохоор одоо илүү хурдан болон гацхгүй үйлчлэх одоо хэрэглэгчд хүргэдэг. Тэгээд энэ болохоор PF гэсэн үргэлтгэлтэй байдаг ба. Тэгээд Windows-ийн prefetch гэдэг директорд байрладаг аа. Энэ prefetch юм дээр дотор нь болохоор одоо тэр ачаалсан програм нь одоо ямар файлоттай харьцсан байна, ашигласан байна гэдэг мэдээллийг ашиглалт хадгалдаг. Мөн тэгээд тухайн програмуудад хэдэн удаа ачаалсан, тэгээ хамгийн сүүлд хэзээ ачаалсан гэдэг мэдээллийг хадгалдаг байгаа. Зя prefetch, саний prefetch файл руу орж харцгаая. Тэгээд word excel файл руу ороход одоо тэр доор нь альбом бичиг гэдэг юутай харьцсан байна гэж хэлж байна. Тэгээд тэр дээр нь болохоор runtime буюу 210 удаа одоо энэ word файлыг одоо ачаалсан. Тэгээд хамгийн сүүлд одоо 4 сарын 22-ны 5 сарын үгүй 5 цаг 46 минутанд одоо хамгийн сүүлд одоо word ачаалсан байна гэж одоо олж байна. За physical location-ыг одоо гээд төгөлтэй маануудаар ярина. За physical location-ыг тодорхойлох. Physical location-ыг тодорхойлсноор бол тухайн судалж сэдвийнхаа талаар нотлохыг одоо няцаах эсвэл нотлох эсвэл няцаахад туслана. Нэг хэрэгтэн одоо барьцсан байлаа гэж бодоход компьютероос нь хаана нь явж ирсэн байршлын ч юм уу эсвэл ямар интернет холбогдсноор нь хаана нь явж ирснийг хэрэгтэн худлаа яриад байж болдог. Компьютер нь бол худлаа ярьж бол байхгүй шүү дээ. Тийм байдлаар болох юм. За цагийн бүсийг тодорхойлох гэж байгаа. Цагийн бүсийг тодорхойлсноор бол компьютер доторх бүх дотоод огно time stamp-ыг бол цагийн бүсд бол үндэслэн. Цагийн бүс нь бол үргэлж зүв байдгүй. Яагаад гэвэл хэрэглэгч өөрийн хүснээр өөрчилж болдог учраас заавал яг ингээд тухайн яг тэр цагийн бүсд байсан ингээд ойлгож болохгүй. Заавал
систем үүрний current control set control time zone information гэсэн дэлгүүр дотор агуулдаг байгаа. За эндээс бол regripper register ингээд харсан нь байна. Дэлгүүрээ. Хамгийн сүүлд хизээ time zone ингээд баталгааж уусан. Тэгээд TGRS DLL гэдэг нь бол цагийн бүсийн нөөцийн DLL байгаа. За BIAS active time BIAS гэдэг нь бол одоо цагийн бүсийн одоо 0 буюу Лондонгоос хэдэн цагийн зөрүүд хэдэн минутын зөрүүдтэй байна гэдэг нь бол харуулж байгаа. Монгол болохоор 8 цагийн зөрүүдтэй учраас тэгээд 60 минутыг 8-аар хөвчлө 480 гэдэг ингээд харагдж байгаа. За ингээд Улаанбаатар стандарт юм хэд сайн харагдж байна. За exploring network history гэж байгаа. Сэжигтэнг бол ямар нэртэй айс сүлжээнд холбогдсон талаар мэдхэн тухайн үеийн байршлыг нь бол тодорхойлох боломжтой. За VLAN-ийн мэдээллийг бол Windows ингээ XML документээр бол мөн хадгалсан байдаг. Энд бол холбогдсон сүлжээний SSID зэргийг хавуулдаг. Байршил нь одоо програм дата C-ийн програм датаг Windows VLAN CVC profile-ийн одоо интерфейс гэдэг энэ дотор дахиад нэг фолдер байгаа. Тэрний дотор л байждаг. За софтверийн одоо network list гэдэг энэний profile гэдэг дэлгүүрт бол хамгийн сүүлд холбогдсон цагийн мэдээлэл бол default MAC IP, default gateway MAC IP гэзээ гарсан зэрэг бол бүртгэл нь бол хизээ холбогдсон хамгийн сүүлд хизээ яасан зэрэг нь бол харагддаг. За энэ бол нөгөө XML юм уу? Документ нь. За ямар нэртэй интерфейс байсан SSID-ийн бол нэр нь ингээ харагдаж байна. Hex утга нь харагдаж байна. Тэгээ innovation гэд нэг юм утга байгаа. За authentication VPA2S гэд encryption төрөл нь бол AES гэд түлхүүрийнх нь төрөл нь бол пассвортаар орно гэд бас муу харагдаж байгаа. За profiles гэдэг төрөний ярьсан sub key байгаа. Энд нь бол хамгийн сүүлд хизээ ингээд бичигдсэн. Хамгийн сүүлд холбогдсон огно, хамгийн анх ингээд зээ энэ интернет холбогдсон бэ гэдэг нь бас мөн харагддаг. А төрөл нь бол ингээд wireless эсвэл лангаар холбогдсон байх юм бол wired гэдэг мөн бас байдаг. За Windows нь бол утсгүй холболтын логийг бол усны ингээд хөтэлдэг байгаа. За байршил нь бол энэ тарагдж байна. Энд бол SSID-ийн мэдээлэл, MAC IP, холболтын огно, цагийн бүртгэл зэрэг мөн багтаад байгаа. Энэ бол төрөнийхөөс ялгаатай нь бол бүх ингээд холбогдсон, гарсан, алдаад гарсан, failed болсон зэрэг бол бүх мэдээллийг бол логийгээр бүртгээд үүждэг байгаа. За эндээс харагдж байна. Event ID болгон өөр өөр ингээд юутай. За event ID-ийн 8000 гол тухайн интернетэд холбогдох үйлдэл хийж байгаа. 8001 гол холболт амжилттай болсон. 8002 гол failed буюу холбогдож чадсангүй. 8003 гол тухайн интернетээс утсгүйсэлж янаас гарсан гэсэн тийм юм байгаа. Event ID 11000 байвал утсгүйсэлж яах юм холбоо гэдэг Windows дээр байдаг тэр нь ачаалж байгаа. 11001 байвал амжилттай ачаалсан гэдэг юм уу харагдав. Энэ дээр бол ингээд адаптерийнх нь нэр нь за profile name SSID зэрэг нь бас харагддаг. За exploring program execution одоо хэрэглэгч ямар ямар програм ачаалсан гэдгийг нь бол мэдэх боломжтой. За determining user assist. User assist гэдэг ийм төлөвлөрөөр бол graphic user interface-тэй ямар програмуудыг ажилуулсан гэдгийг нь харж болно.
За энийг энэ бол root 13-аар encode хийсэн юм түлхүүр өдөр. Тэрийг одоо regripper харахад regripper бол автоматар decode хийж бидэнд харуулдаг байгаа. За ингээд ямар ихсээ ажилуусан нь бол харагдж байгаа. Арын юм хаалтанд байгаа тоо нь хэрэглэгч хэдэн удаа ажилуусан гэдэг нь харагддаг. За exploring shimp гэж shimp гэж нь бол Excel програмуудын нийцтэй байдлын юм алдаан проблемуудыг ингээд хянахад ашигладаг. Хоёр хэрэглэгч ижил төрлийн юм програмыг ажиллуулж байвал хоорондоо ингээд зөрчилдөх магадлал их байдаг. Эсвэл version зөрсөн байдлаар ч юм уу. За shimp гэжд бол Excel файлын нэр, файлын хэмжээ, сүүлд өөрчлөгдсөн хугацаа хаан байгаа байшин нь бол харагдаж байгаа. За хадгалагдсан мэдээлэл нь бол дараах байдалд бол харагдана. Файлын зам, стандарт информашн, одоо өөрчлөлт хизээ өөрчлөсөн зэрэг мэдээлэл нь. За shimp гэж одоо кэч хизээ хамгийн сүүлд апдейт хийсэн бас харагдаж байгаа. За байшин нь бол энэ доор мөн харагдаж байна. А за энэ хэлсэнчлээ. Хамгийн сүүлд хийжээ бичсэн цаг. Эксегийн одоо зам нь юу? Шимкэч апдейт хийсэн цаг нь хамгийн хойно сүүлд нь харагдж байгаа. За компьютертээ суулгасан байгаа програмуудаас гадна хэрэглэгч USB флаш, USB төхөөрөмжүүдийг залгаад эндээс програм ажиллуулах эсвэл файл ингээд хортой файл зэрэг хуулах тиймэрхүү боломжууд бас байгаа. USB төхөөрөмжөөс хамаарсан тийм аюулгүй байдлын рискуд. За энэ хоёр гээг харснаар бол одоо ямар ямар USB төхөөрөмжөд холбогдсон гэдгийг нь бол харах боломжтой. За USB Tor гэдэг key нь бол enum USB гэдэг төсөөрөөс ялгаатай нь бол төхөөрөмжийн нэрийг нь харах боломжтой. Тэгээ энэ хоёрыг зэрэг ингээд харснаар нэгэн дээр нь байхад нэгэн дээр нь байхгүй байх тохиолдол ч юм уу тийм юу гэн хоёулын дээр нь байхад бол яг та ийм USB төхөөрөмж холбогдсон байна гэдэг нь бол баталгаажуулж өгдөг байгаа. За энд эхнийхээс бол харахад нэг ийм 5567 гэсэн PID-тэй процесс ID-тэй ийм USB бол залгдсан байгаа. Хамгийн анх бол 3 сарын 1-нд хамгийн сүүлд бол 4 сарын 21-нд одоо ийм хугацаатай. Хоёр дахь нь бол нөгөө түр нь USB Tor, арай давуу тал нь ямар нэртэй USB төхөөрөмж залгдсан гэдэг нь харагдаж байгаа. За систем ивний mount device дотроос бол ямар төхөөрөмжүүдийг mount хийсэн нь бол serial дугаараар драйвынхын үсгээр одоо CD гэдэг USB drive channel FE тийм үсгээр бол дотроос тэргээр нь харж болдог. За эндээс харахад бол түрүүний харагдсан USB төхөөрөмж бол харагдаж байна. А мөн D disk, C disk гэх мэт. Дискүүд маань харагдаж байгаа. За энэ mount point 2 гэдэг энэ төлхөр байгаа. Энэ төлхөрөөр бол тухайн хэрэглэгч хаягт холбогдсон төхөөрөмжтэй талаар мэдээлэл өгнө. За төрөнийхөөс харснаар бол бидний C диск, D диск төрний хоёр төлхөр дээр харсан USB төхөөрөмж зэрэг нь бол байгаа.
За USB төхөөрөмжийн GUID-г нь харахад бол за та нар анзаарсан бол түрүүн USF D2 306 гэдэг юм юу таасан. За эндээс бол юуг ойлгож авч байгаа вэ гэхээр USB төхөөрөмжүүдийг холбогдсон юуг нь харсан гэхээр одоо саяны бүх төлхөөрүүдийг харснаар ингээд тухайн төхөөрөмж яг батлаатай холбогдсон байгаасыг нь л шалгаж байгаа. За ингээд манай презентаци маань дууслаа. Энэ болохоор ашигласан төлөв болон их сурвалжуудын линк бол энэ дээр харагдаж байна. Асуух асуулт байвал одоо асуугаарай. За баярлалаа. Тайс байна. За бидний багаас асуух асуулт байна уу гэдэг. За репорто хугацаанда явуулаарай. Явуулсан уу? Одоо энэ талаа нь явуулсан шээ. Аппланд явуулж байгаа. За. Яа, окей. За. Илтгэл тавьсан багтаа баярлалаа. За, дараагийн нэг баг. RAM memory forensic analysis chapter авсан баг. Болох төвлөр бэлэг сайхан биш. А тэмүүлэн дүлгөө мөрөн мөнх очир хаан халив энэ юм байна. Өшин шир дэлгэцэрлэгцэн. Дэлгэцэн байна. Аа. За, асуувац санаудэд манай багийн сонгосон сонгогдсон сэдэв болохоор RAM memory forensic analysis гэсэн сэдэв баг. Тэгээд манай баг алхахлаар халуун тэмүүлэн мөхчөр дэлгөө мөрөн гэсэн гишүүдтэй байгаа. Тэгээд оо зөв чарах юм гэж ингээс тэг. А за. Тэгээд өнөөдрийн манай нэг нэг бэлдсэн презентаци нараа алхахдаа бид нэг гурван зүйлийн талаар ярина. Тэгээд introduction, тэгээд source, тэгээд capturing tools гэсэн гурван зүйлийн талаар ярих байгаа. За тэгээд RAM болохоор хоёр төрөл байдаг. SRAM болон DRAM гэсэн хоёр төрөл. Тэгээд SRAM гэдэг нь болохоор static random access memory гэж байна. DRAM болохоор dynamic random access memory гэж байна. Аа тэгээд SRAM DRAM хоёрын ялгаа нь болохоор SRAM нь болохоор DRAM-ыг хадвал арай илүү цаг авдаг. Тэгээд арай үнэтэй гэх мэт нэг юм хөө ялгаанууд байгаа. Тэгээд яг харьцуулаад үзсэн гот нэг яг адилхан хэмжээтэй SRAM нь DRAM-аас арай илүү удаан болон тийм нэг power supply tog илүү их гэдэг нэг тэмхүү нь бас үүд юм лээ. Тэгээд DRAM нь болохоор дотор бас SDRAM, RAMBUS DRAM, double data SDRAM гэж хуваагддаг. Тэгээд яг гэж ярьдаг шүү дээ. Тэгээд яга драмыг аналит задлан шинжилгээ хийх хэрэгтэй байх гэхлээр RAM нь болохоор тохироны мэдээллүүд бүр нэг config file-ыг тодорхойлогддог. Тэгээд бас яг нэг тухайн үед хийгдэж байгаа командууд бол ноцог encrypted data, encrypted-лэгдэг data, тэгээд IP хаяг, интернет хөтчийн түүх, browser history, тэгээд одоо цахим хаяг, хортой malicious програм гэхэл зөвлөд байж болдог байгаа. Тэгээд одоо болохоор нэг identifying sources of memory, санахын их усэр юм уу? Source-уудыг тодорхойлох талаар ярилцъя. Тэгээд энэ га эхлэн хоёр асуулт байгаа. Тэгээд хэрэв бид нар одоо ингээд мөрдөгч бишээ лээ гэж бодъё. Тэнгэр тад нэг саний
RAM-д хадгалагдаж болох одоо энэ хөгжлүүдийг олж авахын тулд яах хэрэгтэй вэ? Энэ чинь бол ер нь бол дижитал evidence байна, тоон нотлох баримт гэж байгаа шүү дээ, тийм. Тэгвэл эдгээр нь болохоор RAM-д үлддэг. Гэхдээ RAM болохоор тогтвортой хөгжил хадгалдаггүй. Тэгэхээр яах вэ? Тэгээд систем унтарсан хэдий ч нэг RAM-д хандах боломжтой юу гэдэг хоёр асуултыг асууж байгаа. Тэгэхээр random access memory буюу RAM нь болохоор volatile буюу өнгөрч докторгүй хөгжил хадгалдаг байгаа. Тэгээд энэ нь болохоор нэг тог тэжээлээс салгаад шууд устддаг. Тэгээд та болохоор нэг ер нь бол систем одоо үлдэн систем унтарсны дараа нэг RAM хийх шинжилгээ буюу анализ хийх боломжгүй ч гэсэн нэг бусад одоо RAM-тай ижилхэн нэг өгдөл хадгалж болох ба сорсуудыг шалгах боломжтой байдаг. Тэгээд тэд нар болохоор нэг яг RAM-д хадгалагдж байгаа өгдлөөдэй бас агуулсан байдаг. Тэгээд болохоор одоо энэ RAM болохоор одоо жишээ нь энэ ч нэг жишээ л да. Photoshop дээр одоо ингээд double click хийж байгаа нь болохоор энэ ч яг хэрэглэгч click хийж байгаа. Тэгээд энэ болохоор RAM руу load хийгдэж байгаа. Тэгмэд нэг програм болохоор одоо яг тэр нэг тэр програмынхаа файлуудыг RAM руу load хийж байгаа гэсэн үг. Тэгмэд RAM болохоор тэр одоо яг RAM-да тэр програмынхаа файлуудыг хүлээж аав. Тэгээд хүлээж авсныхаа дараа яг дисплей бид дэлгэцрүү шууд програм ачаалсан. Тэгээд ачаалсан програм болохоор ямар нэг одоо нэг тийм user interface interactive програм байж таарна. Тэгээд одоо тэр Photoshop дээр жишээ нь бид нар одоо ингээд дүрс зураа, scroll бол ямар нэгэн зураг янзлалаа гэхэд бид нар болохоор бүгдээрээ RAM дээр хийгдэх процессыг тэгээд яг тэр процессыг сейвлэх үе болохоор одоо нэг RAM-наас hard руу хадгалагдаж байгаа гэж ойлгож байна. Тэгээд болохоор RAM-тай яг ижил эсвэл төстэй хөгжлийг хадгалдаг боломжтой source-уд гэжсэн шүү дээ. Тэгмэд тэнд нь болохоор юм source-уд байдаг байгаа. Эхнийх нь болохоор hibernation file ба дараагийнх нь phase file, тэгээд swap file гэсэн юм source-уд байгаа. Тэгээд ер нь бол одоо RAM дээр хадгалагддаг мэдээллүүд гэх юм бол жишээ нь одоо бидний компьютер холбогдсон байгаа keyboard, mouse гэх бас нэг removable device-уудын мэдээлэл бас хадгалагддаг. Тэгээд hibernation гэдэг нь болохоор энэ Windows-ийн hibernation.cxs гэсэн файл дотор хадгалагддаг. Тэгээд hibernation гэдэг нь болохоор одоо нэг яг өгнийхээ утгаар ч гэсэн амьтад нөө ичих гэдэг нь шүү дээ, тийм. Ичинд орох гэдэг. Ер нь бол тэрнтэй адилхан процесс байгаа. Тэгээд компьютер болохоор унтрах үеийн нэг яг системийн төлөв байдлыг хадгалдаг процесс юм уу? Тэгээд яг гэхдээ нөө sleep-ийг одоо л арай өөр. Тэгээд компьютер нөө Windows систем болохоор яг энэ hibernation CSS руу болохоор RAM-ийн мэдээллүүдийг хадгалаад шахаад хадгалцдаг. Тэнгуэтлээ болохоор компьютер нэг унтраад ч юм уу SQL ямар нэгэн нэг тоог мог тасрах ч юм уу тэр нэг систем унтардаг шүү дээ. Тэгээд унтраад асгаад болохоор яг hibernation CSS гэсэн файл руугаа RAM-ийн мэдээллийг шахаад тэнгуэтлээ компьютер дахин ачаалахгүй нэг эргээд тасгаад энэ файлаасаа RAM руу буцаагаад RAM дах байсан нэг файл дах өгөгдлөл агуулгаа буцаагаад тавьдаг. Тэгснээрээ болохоор нэг гинтийн ямар нэгэн унтралтаа тэгээ старт хийхэд RAM мэдээллийг бас хадгалагдсан гэдэг. Тэгэд hibernation зэг систем болохоор нэг хизээс үлд оруулсан date timestamp буюу нэг бүх юм бас харуулдаг байгаа. Тэгээ дараагийнх нь болохоор phase file гэж байгаа. Тэгээд phase file system бас физик санахаа би одоо нэг бидний RAM-ийн ачааллыг бууруулж компьютерийг нэг жигт ажиллуулах боломжийг олгодог гэж ойлгож байгаа. Одоо жишээ нь инженер хэлэх юм бол нэг компьютер дээрх RAM-ийн багтаамж одоо бид нар одоо жишээлбэл 8 гига, 16 гигатай RAM ашиглаж байгаа.
Тэнгууд чинь нэг заримдаа тэрнээс илүү их багтаамжтай програмуудыг ингээд ажиллуулад болоод идэв чинь тийм. Нэг тэр нь болохоор яаж байгаа гэхээр нэг илүү их RAM дээрх нэг багтаамжтай илүү их програм нэх бүрдээ нэг RAM дээр байгаа програмууд нь автоматар page file руу шилждэг. Тэнгууд одоо page file нь болохоор яг нэг hard disk-ийн дискэн дотор байрладаг аа. Тэгэд ер нь бол фижн файл нь системи физик сонгохоо хэмжээс 1-3 дахь их гэж болдог. За тэгэд soft file гэж байгаа. Soft file system CSS гэсэн файл дотор хадгалагдан. Тэгэд Microsoft компани болохоор Windows 8 үйлчилгээ системийг гаргахдаа энэ soft file энэ файлыг анх танилцуулж байсан. Тэгэд энэ нь болохоор түрүүний нэг фиж файлтай төстэй төгтэй зарим нэг ялгаатай талтай байгаа. Тэгээд swap файлыг болохоор үйлчилгээ системийг одоо орчин үеийн Windows програмууд байгаа шүү дээ. Чинь янз бүрийн Windows програмуудыг одоо нэг төрний paging процессд ашиглах боломжтой болгох үүднээс бүтээсэн байгаа. Тэгэхээр одоо чинь programming suspend хийх ч юм уу тэгээ одоо програмыг зогсоохот тав үеийн нэг програмын мэдээллийг бүгд нь swap файл бичдэг байгаа. Тэгэд үнэ нэг ач тус нь юу вэ гэхээр физик санахад санах одох одоо буюу RAM дах зааг чөлөөлдөг байгаа. Тэгэд програмыг одоо suspend хийгээд одоо ингээд болиосныга дараа дахин ачааллуулахад болохоор нэг swap файл дах тэр нэг програмынхаа өгөгдлийг шууд RAM руу буцаагаад шилжүүлчихдэг байгаа. Одоо энэ дээр жишээлэлэн л да RAM дээр одоо маш олон аппликейшнуудыг одоо ингээд ачааллуулж байгаа гэж үзэх юм бол soft файл нь болохоор одоо энэ RAM дах өгөгдлийг шууд шахангуутлаа soft файл руугаа ингээд оруулчихдаг байгаа. Энэ бол манай RAM байна тийм. RAM-ыг бол маш олон ингээд аппликейшн X файл янз бүрийн сервисүүд ингээд хуваажлж байгаа гэж ойлгонгод аппликейшнуудыг болохоор ингээд soft файл руу шахаад хийчихдэг. За. Cache dump гэдэг утгаар cache dump. За, дараа нь болохоор ярих зүйл нь болохоор cache dump гэж байгаа. Тэгээд memory zip dmp гэсэн хөрөгдөлтэй файл дотор хадгалагддаг. Тэгээд хэрвээ та нэг Windows үйлчилгээний системийн аль нэг хөлбөрийг ашиглаж байсан бол нэг тийм систем яг нэг blue screen заагаад онцчтэй шүү дээ. Тийм их юм тал таарчсан баг. Жишээ нь нэг хоцон гонгоос хийчихэл дээр яж хаад нэг плюс скрин тэргээд нэг бондоо яаж шүү дээ. Статик таб зөвхөн юм. Нэг тиймэрхүү крашлах үед болохоор системийн нэг төлөв байдлыг хадгалах нэг тийм санахаа өсгөж байгаад тэгээд тэрийг дампалдаг гэж ойлгож байна. Тэгээд болохоор дамп нь бас ингээд дотроо гурван төрөлтэй байгаа. Тэгээд complete memory dump юм аа, physics санахаа тодорхойлох зөвөгдөл гэж байгаа. Тэгээд энэ бол physics санахаа RAM ч нэг тавнаас алхаад өгдөл устдаг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нь болохоор нэг тийм амар төгөөмөл байдаггүй яагаад гэвэл нэг чипний RAM-ны чипнес хамаарлалтай байдаг. Тэгээд kernel memory dump гэж байгаа. Тэгэхээр нэг одоо зөвхөн kernel горн байсан өгдлийн нэг түрний phase-ийг агуулхаал нэг жоо тэгэхээр нэг kernel горим гэхэлэр одоо зөвхөн root privilege-тэй анаа нэг тий kernel-ийн горим дараал гэсэн үг л дээ. Тэгээ small dump files гэж аанхлахаар осол crash нэг яг crashлсан үед болохоор ажиллаж байгаа процессүүдийг ачаалагдсан нэг drive root ч юм уу тий тэдний талаарх мэдээлэл агуулдаг. Аа зэрэг одоо болохоор бид нар одоо энэ RAM-ы одоо ингэ source-уудын байшлын талаар ингээд мэддэг болсон. Одоо тийм RAM одоо ингээд онтраа таслаа гэж бодход RAM дах мэдээллүүдийг Windows үйлчилгээ системээс одоо хаанаас олж авах вэ гэдэг талаар юм өгдөг болчихлоо. Тэгэхээр одоо хэрхэн одоо RAM дээрх өгөгдлийг одоо capture хийж авах талаар үзэн. Тэгээд санахыг нэг системээс capture хийж авах гэсэн нэг хэд хэдэн хүчин зүйлийг харгалзан үзэх шаардлагатай байдаг. Тэгээд хамгийн чухал асуудал болохоор нэг volatile өгөгдөл нь өгөгдлийг цуглуулахад нэг одоо системийн төлөв өөрчлөгдөж болно. Тэгээд жишээ нь одоо бидний хийж байгаа бүх үйлдэл болохоор
RAM-ын дээр одоо битэр явж байгаа. Тэгээд өөрчлөгдөх боломжтой, зарим нэг бит өөрчлөхөд бүх юм өөрчлөгдөх боломжтой учраас тэгээд capture хийж авахын тулд анхаарах зүйлсүүд байгаа. Тэгээд энэ юм digital evidence дээр ингээд ажиллах нэг юм work group гэдэг юм билэ. Тэгээд энэ нь болохоор тийм докторгүй болоо тайл өгөгдөл дээр ажиллахдаа анхаарах тийм зүйлсүүд ингээд өгсөн байлаа. Тэгээд одоо санахын өгдлийг цуглуулахад ашигладаг програм нь санахын зарим хэсгийг дарж бичдэг. Одоо програм ажиллаулж байгаа учраас мэдээж санахаагаас хуваалцаж байгаа. Тэгэхээр санахаа дээр ачаалж байгаа гэсэн үг. Тэгэхээр санахаа өгдлийг дарж чинь гэсэн үг. Тэгэхээр дараалахлаараа төл болсон холбогдох файлууд нь том байх тусмаа илүү их өгдлийг дарж чдаг гэж байгаа. Одоо нэг төлөж байгаа ашиглаж байгаа флаг юм чинь юу гэдэг тийм. Тэдэр нь том байх тусмаа илүү их өгдөл дарж чинь. Систем болохоор одоо USB төхөөрөмжийн драйверыг санахаа ачаалж магадгүй гэж байгаа. Тэгэхээр одоо нэг бид нар түлээч юм уус гол USB тийгээд ачааллангууд санахаа ачаалж бас болох боломжтой. Тэгэд бас систем болохоор одоо үлсэн систем USB төхөөрөмжийн драйверыг болохоор Windows registry-д ачаалж бас магадгүй гэдэг юм. Тэгээд санахаа өгдөл цуглуулдаг програм болохоор most recently used буюу хамгийн их ашиглагдсан зарим програм төр гарч ирд юм байна. За тэгээд өнөөдөр болохоор ер нь бол хэрхэн RAM-ыг capture хийх тэгээд одоо capture хийж авсан одоо dump файлаасаа тэр санахын offset тэгээд бас контекстүүдийг хэрхэн таних бас search хийж ахтлаар тэгээ дараа нь анализ шинжилгээ тэгээд устсан ямар нэг одоо dump хийсэн файлаас хэрхэн одоо evidence tone digital tone одоо бодлого хоринтой гаргаж авах уу талаар одоо нэг юм байгаа. Тэгээд хэрэгжүүлэхэд одоо яг RAM-ы capture хийхин тулд одоо хэрэгжүүлэх бэлдэх гурван зүйл байгаа. Тэгээд амжилттай нэг RAM-ны image-ийг гаргаж авахын тулд болохоор дараах гурван зүйлс хэрэгтэй байна. Тэгэхээр одоо хуулах төхөөрөмж хэрэгтэй биднэрт. Тэр нь болохоор USB болно гэж ямар нэг hard drive болно. Тэгээд үлэн стенд одоо нэвтрэх ирэх байх хэрэгтэй. Мэдээж одоо юу гэдэг админ ирэх, root ирэх байх хэрэгтэй. За одоо энэ бид нар болохоор нэг семинар тав дээр хийсэн докторгүй бол тайл өгөгдөл дээр ажиллах семинар тавын ажлыг одоо ингээд тоолцъя гэж бодож байна. Тэгээд энэ дээр болохоор виртуал Windows 7 виртуал машин үсгэсэн байгаа. Тэгээд энэ дээр болохоор 2 GB RAM хожигсан ажил хожигч ажиллаж байгаа. Тэгэхээр одоо энэ нөхөлсөн системийн RAM нь бол 2 GB байгаа гэсэн. Тэгээд юу нь бол харт нь бол 40 гигаг болгож гисэн байна. А тэгээд болохоор одоо энэ Windows 7 үйлдвэрлэлийн систем дээр янз бүрийн exe файлууд ажилуулсан байгаа. Тэгээд энэ exe файлууд нь бүгд тэрэ RAM дээр ачаалж байгаа гэж ойлгож болно. Тэгээд одоо энэ хуу лаборатори дээр болохоор Namespace Paint, тэгээд Minesweeper Calculator гэдэг програмуудыг ажилуулсан байгаа. Тэгээд одоо яг MS Paint дээр зурсан зурга одоо сэргээж авах яг тэр жишээний презентацийн дээр бэлдсэн байгаа. Тэгээд одоо энэ MS Paint дээр янз бүрийн зурагч юм уу оруулсан зураг байлаа гэж бодход тэрийг бид нэр хэрвээ сейвлэх юм бол шууд hard disk руу хадгалагдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр бол шууд RAM-аас ингээд гараа авч байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр save RAM дээр л ачаалж авах хэрэгтэй. Тэгэд өнөөдөр дараа болохоор нэг capture хийж байгаа tool буюу dump bit гэдэг юм exe file kitabas нэг ясаа энэ болохоор зөв юм шууд compile-цсан version эсвэл тэгэхээр шууд татаад compile-цсан version-ыг ажилуулад одоо яг түрүүн хоёр хоож гсэн яг системийнхаа санахааг dump хийж авч байгаа. Тэгэхээр өөрийн хүссэн
дампл түүлийг ашиглаж болох байгаа. Тэгээд бид нар нэг дампл чарсан одоо файл маань юм raw файл үүсэж байгаа. Яг 2 гига хэмжээтэй. Тэгээд үүнийг хасахлаар одоо нэг analyze хийх юм бол бид нар дампл чарсан raw image болохоор analyze хийх юм бол tool хэрэгтэй болно. Тэгээд Windows Python 3-ийн модул volatile юм түлээд юм лээ. Тэгээд энэ түлэн асуусан нэг тогтургүй өгдөл дээр analyze хийх задлан шинжилгээ хийхэд зориулсан Python түлэн юм лээ. Тэгээд энэ болохоор энэ доорх линкээр GitHub-ийн югаар орж болно. SQL бол compiled version-ийг ашиглаж болно. Энэ болохоор жоохон төвхтэй юм лээ. Тэгээд би болохоор compiled version-ийг ашиглаж байгаа. Тэгээд одоо манай энэ болохоор dump хийж авсан Windows-ийн raw file. Тэгэд манай энийга задлан шинжилгээ их analyze их volatility гэдэг түлэн байна. Тэгэд одоо ингээд задлан шинжилгээ их юугаар бэлдсэн байгаа. Тэгээ үүний дараа болохоор шууд compile-цсан хэлбэр нь exe учраас бас terminal-ийн орчноос шууд түлээ ашиглангуутлаа f гэдэг нь бол файлаа зааж өгөөд Windows raw нэг raw image сонгоод өгчөж байгаа. Тэгээд энэ volatility tool нь болохоор өөр дээр маш олон plugin байдаг. Тэгээд image info гэдэг plugin-ыг ашигласнаа бид нэрт одоо for file болон нэг үүссэн date and time-ыг одоо ингэж харуулж байгаа. Тэгэд үүний дараа болохоор бид нэр яг volatility-ийнхаа бас одоо Windows-а зааж өгч байгаад түрүүн бид нэр image info-гаараа profile-ийн аваад авсан байгаа. Тэгэд энэ profile-аараа page list буюу process list-ийг ингэж шууд листэлж харуулж байгаа. Тэгэхээр энэ PS list нь яаж байгаа вэ? Одоо яг тухайн яг Windows 7 дээр хийгдчихсэн бүх процессуудын лист байна. Тэгэхээр одоо цаана явж байгаа сервисүүд, янз бүрийн exe файлууд гэх мэт одоо бүх процессуудын лист байна. Шин одоо Windows login гэдэг. Тэгэхээр бид нар болохоор яг энэ хүү презентацийн дээр MS Paint дээр зурсан зургийг сэргээх байгаа. Тэгэхээр бид нарт болохоор MS Paint-ийн нэрэн хонгот бид нэрт PID хэрэгтэй болно. PID нь юу гэж байгаа гэхээр process ID гэж байгаа. Тэгээд PPID гэдэг нь болохоор parent process ID буюу одоо эцэг process гэж ойлгож байна. Жишээ нь одоо MS Paint гэхэд process ID-ийн 784 бол эцэг нь эцэг process ID-ийн болохоор 1484 гэж байна. Донгот 1484 гэхээр Explorer CXE гэж байгаа. Эндээс одомжсон гэж ойлгож байна. Одомжсон гэхэл том болж байгаа. За. Тэгээд PID, PPID гэдэг нэг process ID гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо name нь MS Paint гэдгийг олсон. Тэгэхээр бид нарт PID нь 784 гэдгийг мэдээд авцсан. Тэгээд offset нь болохоор энэ hex байгаа. За тэгээд үүний дараа болохоор нэг volatility-ийнхаа memdump гэдэг plugin-ыг ашиглаад яг process ID-гаар нэг юм dump file төрний нэг MS Paint-ийнхаа dump file-ыг гаргаад авсан байгаа. Тэгээд үүний дараа болохоор цэг DMP өргөтгөлтэй dump file-аа болохоор цэг data өргөтгөлтэй болгож авсан. Тэгээд data өргөтгөлтэй болгож авснаар болохоор Linux GIMP GIMP түлэр нэг боломжтой болж байгаа. Тэгээд үүний дараагаар нэг GIMP түлээ ачааллаад нэг зурга data файл аруулсны дараагаар бид нэрт болохоор одоо энэ offset буюу offset-ийг тааруулсаад одоо яг энэ юу ч болохоор RAM дээр хийж байгаа бүх процессыг одоо ингэ зургийн хэлбэрээр шууд ингээд хадгалчихсан юм лээ. Тэгээд offset-ийн
энэ маш промема маш их хэмжээний тоос болохоор их санахгүй. Тэгээд яг ийшээ гүйлгэж итэл манай MS Paint-ийн юу гарч ирсэн байна. Тэгээд энэ дээр болохоор би лаборатори ажил дээр өөрийнхөө оюутны кодыг бүтцсэн байсан. Тэгээд буруу арцсан. Тэгээд ямар ч байсан бид нар одоо нэг RAM дээрх процессыг dump хийж аваад dump хийж авсан файлаасаа өгдөл сэргээж эзлэв. Тэгээд үүний дараа болохоор нөгөө нэг төрний volatility-ийнхаа төлөвийнхаа нөгөө нэг бас нэг плагиныг ашигласан болохоор NetScan гэдэг плагинээс байгаа. Тэгээд энэ болохоор яг TOE-ийн TCP/IP connection-уудыг харуулдаг байгаа. Тэгээд ямар connection үүссэн гэд бүх одоо local address болон interface, тэгээд ямар protocol, UDP, TCP, тэгээд ямар нэг service, ямар ханаас явагдсан гэх мэт одоо owner, тэг хизээ үүссэн, ансар, process ID гэх мэт зүйлсээр агуулдаг. Тэгээд бид нарт одоо болохоор RAM-ын дээр ер нь бол юм шинжилгээ хийх юм бол бидний хамгийн сайн мэдж авах хэрэгтэй зүйл бол мэдээж юм process ID, тэгээд одоо энэ сервисийн PPID нэг одоо parent process ID бас жишээлбэл одоо энэ LSS-CXC гэдэг болохоор Windows-ийн нэг бид нар хэрэглэгчээр логин хийх хийх яг процессын юу байна л да. Энэ болохоор түрүүний нэг winlogin гэдэг процессаас удирдах байгаа гэх мэт одоо тийм хөдөлгөлийг бас мэдчих жоох хэвээр процесс ID тэн дээр NetScan плагиныг ашигласнаар TCP/IP connection-ыг харуулсан байна. За тэгээд одоо миний ярих хэсэг дууссан. Тэгээд одоо манай багийн гишүүн мөхчөр dump хийх төлсийн талаар ярих болно. Баярлалаа. Бүгдээрээ сайн байцгаана уу? Өглөөний минь. За RAM байгаа өгдлийг capture хийж авах дүн шинжилгээ төлөвлөлийн тоо. За RAM байгаа процессыг capture хийх гэдэг нь яг одоо байгаа процессуудын агуулгыг hard disk-ийн туулж чөлөөл явцыг хэлдэг. За RAM-ыг capture хийх хэдэн төлөвлөлт байдаг? Magnet, VelcroSoft, Dump, FTK Imager гэдэг. За Dump гэж төлөвлөл нь Windows үйлчилгээний системийн шуурхай санхүүд байгаа мэдээллийг хуулахад ашиглагддаг. За 32 хуйланд нь ажилладаг. Дамп төлөвийг татчих аваад command line-ийн орчноос directory-л нь орж байна. За dump гэсэг ажиллахад одоо энэ free space side гэх хаосн зай болон address space side гэх physics санах. Station чинь явж байгаа юм уу? Би утсанд байгаадах юм. Оо, screen-ийг ширлэх байна уу? Station байна шүү дээ. Эхний утсанаас явах байна та. На одоо сайн гож байна. Миний хтрас явахгүй байсан одоо таа. За эхнээс нь яри. За яг оо саяныхаас ч дээ өрчихөө. Дамп бичгийг ажиллуулахад одоо энэ хаосн зай болон физик санах зайг нь харуулж байна. За энэ програм нь болохоор ашиглахад хялбар. Ердөө ингээд үргэлжлүүлэхийг зөвшөөрөөд wires yes гэдээ дарахад энэ дамп төлөвийг ашиглан суурхай санахаа хуулбар ингээд гаргаж авч байгаа. За энэ дамп төлөв нь болохоор raw файл гаргаж авдаг RAM-ийн хэмжээ. За, харин FTK image нь forensic tool гэдэг үгний төвчлөл ба access data exterior компаниас гаргасан Windows үйлчилгээний системдээ суурилан ажилладаг худалдааны програм аа. А энгийн хэлбэр нь болохоор өнгө байдаг. FTK image tool-ийн computer-с ялгаатай нь гэвэл graphic user interface-тэй мөн зөвхөн RAM-аас capture хийж авахаас гадна дүн шинжилгээ хийхэд бас ашиглагддаг төл байгаа. За FTK image төлөөр RAM-ыг capture хийж авах гэж байна. Яг одоо процессыудыг нь санхой туурч авах гэж байна. Наб дээр slot ч бүх барагдах юм. Харин миний дээр бас гүйдгүй. Одоо FTK харагдаж байна. Одоо гүйдэх юм. Юу яд юм бэ? Full screen болгох юм уу? Screen-ийг share хийх. Одоо яаж вэ? PPT-гээ гэж хийх. Одоо зөв. Амруулчихгүй. Аа за. Тэгвэл тамруулсан ч юм болохгүй. Хаяр явах юм. Нэг л сурал яваад байна. За ойлголоо. Сайн чимүр болгоо. Ингээд FTK image төлөөр баруун доороо юун дээр дарчихаач? Юу төлөө? Юунд дээр?
слайд дээр шууд дэлгэцрүүгээ. Яг нэг слайд явахтаа нэг харуулт шүү дээ. За одоо тэр доор энэ да. Баруун дорч. Зүүм хийдэг юм тийм. Зүүм юм тийм дээ. Тий. PowerPoint-ийн хуудсыг томруулж жижигрээ идэвхтэй шүү дээ. Тэрний яг л зүг талаа да. Аа за. Одоо скринээ ширэлтээ одоо яг нэг оноо гарч ирснээ га ширэл. Тэгэхээр яг болно. Тэгэл байгаа шүү. За, бүрхнээс нь ширэл. Та бүтцээр нь ширэлчлээ. Тэгэхээр RAM-д байгаа процессуудыг бол завж байгаа. За одоо харин RAM-аас гаргадсан файл дээр дүн шинжилгээ. За RAM-д байгаа мэдээллийг capture хийж авсан мем өргөтгөлтэй файл үлдсэн байна. За 6 GB RAM-тай компьютер ашигласан болохоор 6-аас дээш хэмжээтэй файл үлдсэн байна. RAM-ын шинжилгээ гэдэг нь цахим гэмтэргийг илрүүлэх, hot program байгаа зүйг олж мэдэх, байгаа бол хэрхэн явагдаж байгааг тодорхойлох, нотлох баримт цуглуулахыг хэлдэг. RAM-д дүн шинжилгээ хийхэд bulk extractor төрлийг ашигладаг. Bulk extractor нь болохоор C++ болон Java програмчлалаас бүтсэн нээлттэй хэм 32 болон 64 битээр ажилладаг програм байгаа. За, Bulk extractor нь GraphQL interface болон command line interface гэсэн хоёр хэлбэртэй байдаг. Windows болон Linux аль аль нь дээр нь ажилладаг. Kali Linux системийг суулгах гэдэг бол хамт суучих зэрэг энэ төрөл байгаа. За, энэ болохоор шинжилгээх медиа буюу зураг бичлэгтэй янз бүрийн медиан дээр scan хийж хэрэгтэй мэдээлэл гаргаж авдаг. Энэ тул нь ажиллаж байгаа ойлтын системийн файл системийн бүтцийг болохгүйгээр ажилладаг. Аа тэгээд одоо энэ хайж байгаа мэдээлэл сканер дээр хайхдаа олон зэрэг ингээд хайчдаг. Тэгэхээр нөгөө нэг ингээд уламжлалт бүлт ажиллахад илүү хурдан байдаг. Бүрхнээс нь дуустал нь биш. Ингээд аюу олон зэрэг ингээд хуваагаад скан хийдэг. За, bulk extractor програма гэд нэгэд түлхсэн дээр энэ команд руу ингээ орохоор ийм зүйл гарч ирнэ. За, энэ дээр болохоор энэ нэг image файлаа сонгоод, саяныхаа meme файл эсвэл raw файлаа сонгоод гаралтын нэг файлуудаа үүсгээд гаргах юм уу байршлаа зааж өгнө. За, энэ доод хэсэгт төхөргөнүүд нарагдж байна. А харин энэ баруун хэсэгт нь болохоор сканерууд нарагдж байгаа. Одоо энэ сканеруудаас авбал AS дээр болохоор AS-ийн шифр кейүүдийн төрүүдийг email дээр нь болохоор host нэр, cookie, email URL-үүдийг GPS дээр координат юм боё байршлын мэдээлэл, RAM-д байгаа мэдээллүүдийг ингээд тус нь үр бүх сканеруудаар ингээд хуваагаад мэдлээд скан хийдэг. За, ингээд memdump гэсэн файлаа зааж өгөөд ингээд скан хийж гэн. А би энэ болохоор ихэнх сканеруудыг нь төвчүүлсэн болохоор айгүй удаан скан хийд юм билээ. Бараг 2 цаг орчим. За, тэгээд ингээд үр дүнг нь харуулж гэн. За, энэ болохоор ингээд histogram болон RAM-ийн үндсэн мэдээллүүдийг ингээд харж гэн. За, FTK image tool-ийг ашиглаж гаргаж авсан meme өргөтгөлтэй файлуудтай ингээд ийм файлуудтай ингээд гаргаж байгаа. Зүүн талд нь болохоор нөгөө нэг сканеруудынхаа тусад нь мэдээлэл авч бичсэн мэдээллүүдийг нэг нэг текст дотор ингээд бичсэн байгаа. Имейлтэй холбоотой ингээд мэдээллүүд ингээд харагдаж байгаа. За, ингээд RAM-ийн мэдээллийн хуулбарыг үүсгэж аваад түүнийхээ дүн шинжилгээний програмаар задал судлаа. За, анхаарал тавьсан баярлалаа. За, баг танаг болцсон уу? Юм үлээ. Аа, болцлоо гэсэн үг. За, эдний багаас асуух тодруулах юм байна манайха. Асуух тодруулах юм байл асуугаарай. За, коко 1 2 цогтой асуух юм байна гэж асуугаарай.
За байхгүй юм шиг байна бүх хэрэг цааш явах уу? За за байхгүй. За 3 сэдв үлдлээ. Бүгдээ дараа 7 хоног зөвшөөрлөө да. На за багш. Одоо ингэ дамжихгүй юм тагш. Нэл фрэсик. Багш нэг гадуур гарах ажилтай байна. Аа за. Дараа нь 3 үлдээгээ дараа 7 хоног дээрдээ яа. Тэгээ үлдсэн 3 баг маань ажилла чамбар болоод байж байгаа зэ. Дөхө. За ингэ дуусах уу? Аа багш. Аа. Аа, хүнтэй болсонд нь баяр хүргэе гэсэн. Оо баярлалаа, баярлалаа. Яа. Өнөөдөр гарч магадгүй болж та. Аа. Та багшаа идэвхтэй болж юу? Урамтай болж байна. Өөх. Өөх. Урам маам болцтой боллоо. За, минь баяр хүргэсэн баярлалаа. За, ингээд хичээлээ дуусгая хүмүүс. За баяр тагш. За баяр тагш. Баяр хүргэе. Айлгаа утаандаас өмнө явуулаа, явуулаарэ. Явуулчих шүү гэсэн. Явуулчих юм аа, за. Аха, за. Энэ шалгана. За баяр тагш. Баяр тагш. За баяр тагш. Ирчээ өгөөрэй.